하나님께서 나오셔서 하나님 나에게 뭐라고 말씀하시는지 그 하나님 말씀을 잘 들어보시면 좋겠습니다. 기도하겠습니다. За залбирцгаая. 자비로우신 우리 아버지 하나님, 우리의 영혼을 구원해 주신 은혜 감사드립니다. Өршөөнгүй бидний бурхан минь бидний сүнсийг аварсан нэгүсэлтэн талархаж байна. 예수님께서 우리 죄를 영원히 용서해 주시고 하나님의 자녀로 또 천국의 소망 주신 것 감사합니다. Есүс та бидний гэм нүглийг уучлж, биднийг аварч, бурхны хүүхэд болгож девоочнд орох итгэл найдвартай болгосон билээ. 또 주님의 몸된 교회 안에서 주님을 섬기고 또 형제 자매를 섬길 수 있는 귀한 직분 허락해 주신 것 감사드립니다. Мөн эзэн таны бий болгосон чуулган дотор бурхан танд үйлчилж, мөн ахан дүүстэй үйлчлэх энэ эрхэм мөн цэнтэй үйлчлэлийг бидэнд даалгасан талархаж байна.
2025년 한 해 또 주님의 은혜 가운데 우리의 믿음을 지켜주시고 오늘 이 자리 또 함께 할 수 있게 해주신 것 감사드립니다. 2025 он та бидний итгэлийг сахин хамгаалж өдийг хүртэл удирдсан үнэхээр баярлалаа. 새로운 한 해 주님 앞에 아쉬움 없이 새롭게 살아볼 수 있는 기회 주신 것 감사합니다. Энэ шинжил харамсах зүйлгүй эзэн таны төлөө амьдрах боломжийг бид бүхэн дахин олгосон талархаж байна. 2박 3일의 동계 수련회를 통해서 우리의 마음이 새로워지고 또 새로운 결심할 수 있는 귀한 시간이 되게 해주시옵소서. 2 шөнө 3 өдрийн хугацаанд үргэлжлэх өвлийн цугларалтын үгийг сонсож бид бүхний сэтгэл шинжлэгдэж сэтгэлдээ дахин шийдвэр гаргахад та туслаарай. 우리에게 허락된 시간이 많지 않다는 것을 우리가 알고 있습니다. Бидэнд өгөгдсөн цаг маш бага байгаадыг бид бүхэн сайн мэдж байгаа. 우리에게 허락된 남은 시간 가장 귀하게 우리 모두가 살다가 주님 앞에 서게 해주시옵소서. Өөрт өгөгдсөн цаг хугацаагаа үнэхээр эрхэм үн цэнтэй зүйлийн төлөө зарцуулж агаад эзэн тантай уулзахад туслаарай. 오늘 이 아침 시간 또 하나님께서 우리가 하나님의 말씀을 바라고 하나님 앞에 있습니다. Өнөө өглөөж гисэн бид бүхэн Бурхан таны үгийг хүсэн гуйж таны өмнө хүрэлцэн ирээд байна. 우리 마음이 새롭게 될 수 있는 합당한 말씀으로 우리와 함께 해주시옵소서. Бид бүхний сэтгэлийг шинжлэх зөв зохистой үгээ та бид бүхэнд ухааруулаач. 오늘 모든 시간 하나님께서 도와주시기를 부탁드립니다. Өнөөдрийн бүх цаг мөчтөд эзэмтэй хамт байж таныг туслаач хэмээн гуйж байна. 예수님의 이름으로 기도드렸습니다. 예수스의 нэрээр залбирлаа. 아멘. 아멘. 예, 누가복음 17장 보겠습니다. Лук 17-аас харъя. 누가복음 17장입니다. Лук 17 11절에서 19절을 보겠습니다. 11-ээс 19-р ишлэл хүртэл 읽어드리겠습니다. за та бүхэн уншаад өгье. Есүсийг Иерусалим руу явах замд ийм хэрэг болов. Есүс Самар, Галил нутгийн замаар явж байжээ. Түүний нэгэн гацаанд хурж ирэх үед уян өвчтэй 10 хүн түүнтэй уулзлаа. Тэд зайдуу зогсож чанга дугаар Есүс эзэнтэй минь биднийг өршөөгөөч гэв. Есүс тэднийг хармагцаа яв өөрсдийгөө дахилч нарт үзүүл гэжээ. Тэд явх зураа цэвэр болсон байлаа. Тэдний нэг нь өөрийнхөө эдгэрснийг үзээд буцан ирж чанга дугаар Бурхныг алдаршуулан Есүсийн хөлтөнд нүрээрээ унаж түүнд талархал дургав. Тэр Самар хүн байжээ. Есүс 10 хүн эдгэлэгсэн биш үү? Бусад 9 нь хаан байна. Энэ харь хүнээс өөр хинч Бурханд алдрыг өргөхөөр буцаж ирсэнгүй юу гэд тэр тунд бос замаараа яв. Итгэлчин чамайг эдгэлээ гэв. 17절은 같이 한번 다시 읽어보겠습니다. 17-ны бүгдээрээ хамтдаа уншицгаая. Есүс 10 хүн эдгэлэгсэн биш үү? Бусад 9 нь хаан байна. 1860년 미국에서 두 배가 충돌하는 사고가 있었습니다. 1860 онд Америкт хоёр ус онгоц хоорондоо мөргөлдөж нэг ослог гарч байсан. 한 배는 한 400명 정도의 사람이 타고 있는 배였습니다. За нэг хөлөг онгоцонд ойролцоогоор 400 орчим хүн суугаад явж исэн. 한쪽 배는 나무를 운반하는 그런 배였습니다. харин нөгөө ус онгоц нь одоо энэ том мод одоо тээвэрлж исэн тээврийн ус онгоц байсан. 그 두 배가 충돌했는데 한 280명 이상의 사람이 죽었습니다. За энэ хоёр ус онгоц мөргөлдөх үед 287 хүн амь өргөцсөн. 이제 그 배가 충돌했다는 소식을 듣고 많은 사람들이 사람들을 구조하기 위해서 달려가게 됩니다. За хоёр ус онгоц хоорондоо мөргөлдсөн гэдэг мэдээг сонсоод маш олон хүмүүс тэнд байсан хүмүүсийг дааврах гад ирсэн. 거기에 대학생이었던 에드워드 스펜서라는 한 청년이 가게 되는데 За тэр хүмүүсийн дунд нэг оюутан 에드워드 스폰스 гэдэг одоо нэг залуу байсан байна. 이 사람은 수영 선수였습니다. За энэ залуу болохоор усан сэлтийн тамирчин байсан. 이제 배가 사고 난 지점으로부터 한 800m 육지까지는 한 800m 정도의 거리가 되는데 За усан онгоц болохоор их газраас хуурай газраас нэг 800 метрийн зайд осолдсон байсан. 이 사람이 16번을 그 거리를 왕복하면서 17명의 사람을 구조를 하게 됩니다. За энэ тамирчин эргээс усан онгоц руу нийтдээ 16 удаа ирж очингоо нийт 17 хүний ямиг аварсан.
800m를 왕복으로 수영으로 왔다 갔다 한다는 게 쉽지 않잖아요. За 800 метрийн зайг одоо тийм ээ усан цэлж ирж очиод ингэж явна гэдэг бол амар хэрэг биш тийм ээ. 이제 사람을 구해야 되기 때문에 자기 몸이 지쳐감에도 불구하고 무리해서 이 사람이 그 일을 했던 겁니다. За дээрэс нь энэ чинь хүний амийг аварж байгаа. Тэгэхээр өөрийнх нь тамиртынхээ одоо ингэж дуулсан жигсэн хамаг бүхнээ ингэж авахад бүр одоо хэрэгсээ хэтрүүлж энэ хүн одоо өөрийгөө дайчилсан байна. 그렇게 17명의 사람을 살려내고 나서 자기 몸에 병을 얻게 됩니다. За иймэрхүү маягаар 17 оныг аварсан чинь өөрийнх нь бие нь одоо маш хүнд өвчтөй болсон. 그래서 이 사람이 평생 이제 휠체어에 앉아서 생활을 하게 됩니다. Энэ хүн үүнээс хойш насан туршдаа тэрэгцэр дээр сууж амьдэрсэн. 80살 정도 돼서 이 사람이 이제 돌아가시게 되는데 За энэ хүн 80 орчим наснда өөд болсон. 그 돌아가시기 전에 어떤 신문사 기자가 찾아와서 인터뷰를 하게 됩니다. За энэ хүнийг өөд болохоос өмнө нэг сонины одоо сэтгүүлч ирээд ярилцлага авсан. 당신의 17명의 목숨을 걸고 17명의 사람을 살렸는데 그들 중에 혹 당신에게 찾아와서 감사한 사람이 있습니까? 이렇게 물어봅니다. За та тэр үед 17 хүний амийг аварсан юм байна. Тэр үед танд эргэж ирээд баярлаа гэж талархснаа илэрхийлсэн хүн байсан уу? 이 사람이 한참 생각을 하다가 이렇게 대답을 합니다. За энэ хүн нэлээд бодож ирсноо ингэж хариулсан. 13살짜리 어린 여자아이 한 명 있었습니다. За тэр хүмүүсийн дунд 13 настай нэг охин байсан. 그 외에는 한 사람도 찾아와서 감사하다고 그 은혜에 대한 감사를 표현한 사람이 없습니다. Тэр 13 настай охин л баярлаа гэж хэлсэн. Бусд нь өөр хинч надад баярлснаа илэрхийлээгүй гэсэн. 만약에 당신에게 그런 일이 또 일어난다면 당신은 다시 사람을 구조하러 들어가겠습니까? За магадгүй таны амьдрал дахиад ийм үйл явдал тохиолдох юм бол та ус руу ороод дахиж хүний амийг аврах уу гэж асуусан. 에드워드 스펜서는 아무 대답도 하지 않았습니다. Тэр үед Эдвард Спенс гэдэг хүн юу ч дуураагүй. 자기 목숨을 걸고 17명의 사람을 살렸는데 그 은혜를 감사하다고 찾아온 사람은 한 명의 어린 소녀밖에 없었습니다. Тэр хүн тэр үед амнасаа дэнжин 50 байж 17 хүний амийг аварсан. Гэтэл тэр хүмүүсийн дундаас 13 настай жоох охиноос өөр хинч баярлаа гэж талархснаа илэрхийлээгүй. 이제 그런 일이 누가복음 17장 우리 예수님께도 일어났습니다. За ийм үйл явдал Луг 17 дээр гарч байгаа бидний Есүс ч гэсэн яг адилхан тохиолдсон. 우리가 읽었던 대로 10사람의 문둥병자가 예수님을 만나서 병을 고치는 내용이잖아요. За бүгдээрээ унсан데 10 уян өвчтөй хүн Есүс дээр ирээд өвчнөө эдгэлгүүлсэн. 그들은 아마 예수님에 대한 소식을 들었기 때문에 예수님을 만나면 문둥병을 고칠 수 있다는 믿음이 있었던 것 같습니다. За энэ хүмүүс Есүсийн талаар зар мэдээ сонсон л байж таарна. Тэгэхээр Есүс дээр ирэх юм бол өвчнөө эдгэлүүлж чадна гэж бодсон. 예수님이 지나가실 때 그들이 큰 소리로 소리 질렀다는 걸 보면 그들이 얼마나 병 낫기를 간절히 원했는지를 충분히 알 수 있잖아요. Тэгэхээр Есүс замаар өнгөрөх үед тэд нэр бүр орилж хашгирч Есүсийг дуудсан гэж гарч байгаа. Тэгэхээр энэ хүмүүс тэр чинээгээр өвчнөө тийм эмчлүүлэхийг эдгэлгүүлэхийг маш их хүсэжсэн гэсэн үг. 성경에 보면 예수님이 직접 문둥병자를 맞춰서 고쳐주신 사건도 나옵니다. За Библиэр Есүс уян өвчтөй хүний биед өөрийн гараар хүрээд эдгэжсэн тохиолдол хэд хэд гарч байгаа. 그런데 이 10명의 사람들에게는 병을 고쳐주신 게 아니라 병든 그대로 제사장에 가서 네 몸을 보이라 이렇게 말씀하셨습니다. Гэхдээ энэ дэр гарч байгаа нь 10 хүнд Есүс тийм ээ 10 хүнийг шууд нүдэн дээр нь өвчтнийг нь эдгэж өгөөгүй та нар яваад дахилчид очиод биеэ үзүүлээ гэж хэлсэн. 그들은 예수님의 말씀에 대한 믿음이 있었기 때문에 문둥병이 든 그대로 제사장에게 자기 모임을 보이러 가게 됩니다. За энэ хүмүүс Есүсийн үгэнд итгэдэг байсан учраас энэ 10 өвчтөй уян хүн аруулаа дахилчид биеэ үзүүлэх гээд очсон. 10명이 다 길을 가다가 문둥병이 나았는데 한 명은 예수님께 돌아와서 자기 병이 나은 것에 대한 감사를 하잖아요. За аруулаа явж байгаад аруулангийнх нь одоо өвчин эдгэрсэн. Гэтэл нэг нь өөрийгөө эдгэрсэн байгааг хараад Есүс талархснаа илэрхийлэх гээд эргэж ирсэн. 그런데 나머지 9명은 자기 병이 나은 것이 너무 좋아서 가던 길을 그대로 가게 됩니다. Харин үлдсэн 9 өвчнөө эдгэрсэнд их баярлаад зүгээр явж байгаараа замаараа өрсөлдөд яваад өгсөн. 그 돌아온 한 명에게 예수님께서 9명 어디 갔느냐 이렇게 물어보십니다. Эргэж ирсэн тэр ганц хүнд Есүс босож өсөн хаана байна вэ гэж асуусан. 이번 동계 수련회 4가지 주제로 말씀을 배우고 있습니다. За энэ удаагийн өвлийн зөвлөлтөөр бүгдээрээ 4 сэдвээр үс хорно. 어제 너희는 나를 누구라 하느냐 이 질문을 За 물어보셨잖아요. өчигдөр та нар намайг хэн гэж хэлэх вэ гэдэг сэдвээр үс хорсон. 오늘 이 질문은 아마 예수님이 사람에게 하신 질문 중에서 가장 슬픈 질문이라고 생각됩니다. За өнөөдрийн энэ асуулт бол Есүсийн хүн төрлөختнөөс асуусан хамгийн
гонигтай асуулт болов уу гэж бодож байна. 10명이 다 나음을 받았는데 그 9 어디 갔느냐? 10 хүн аруулаад ирсэн. Харин бусад 9 нь хаана байна вэ? 이 10명에게는 예수님이 말씀하시면 고치실 수 있다는 믿음은 있었습니다. За энэ 10 хүнд бол Есүс үгүй айлдах юм бол итгэнэ гэсэн итгэл байсан. 예, 그런데 감사가 없었습니다. Гэхдээ тэдэнд талархал байгаагүй. 믿음은 있었는데 감사는 없었습니다. Итгэл байх үед бол байсан. Гэхдээ тэдэнд талархал байгаагүй. 이 누가복음 17장의 내용은 성경 전체를 우리에게 요약해서 보여준다고 할 수 있습니다. За Луг 17 дугаар бүлэг Библийг тэр чигт нь бидэнд тодорхойлоод тийм харуулж байна гэж ойлгож болно. 예, 성경 전체는 하나님은 사람에게 끊임없이 은혜를 베풀어 주시는 걸로 기록이 되고 있잖아요. За Библийн бүх үг тэр чигтээ Бурхан бидэнд Бурхан хүндрэлтэнд өөрийнхөө нэгүсэл өршөөлийг хэмжээ хязгааргүй болгодог гэж одоо гарч байгаа. 근데 사람은 하나님께 그렇게 많은 은혜를 받음에도 불구하고 그 은혜를 보답하지 않고 감사하지 않는 모습으로 살아가는 겁니다. Гэхдээ хүн Бурханаас ийм их нэгүслийг хэмжээ хязгааргүй авж байгаа хэрнээ Бурханы нэгүсэлд хариулдаггүй, Бурханы нэгүсэлд талархахгүй амьдардаг. 에덴 동산에서 아담과 하와가 그랬습니다. Эден цэрлэгт байсан Адам Ева хоёр ч ингэсэн. 노아 당시에 수많은 믿음의 사람들도 그렇게 살았습니다. Ноог үед байсан үе болон итгэлийн хүмүүс бүгд ингэж амьдарсан. 하나님의 백성인 이스라엘도 그렇게 많은 은혜를 받았지만 그 은혜를 보답하지 않고 살았습니다. Бурханы ард түмэн болох Израиль Бурханаас маш их нэгүслийг авсан хэрнээ Бурханы нэгүсэлд хариу барилгүй амьдарсан. 그리고 결국은 하나님의 아들인 예수 그리스도를 십자가에 못 박아 죽이잖아요. За тэд эцэст нь Бурханы хүү Есүс Христийг загалмай дээр цовдолж алсан. 하나님께서 사람에게 베푸신 가장 큰 은혜가 뭘까요? Хүмүүсээ Бурханы хүндрэлтэнд өгсөн хамгийн том нэгүсэл ер нь юу вэ? 자기 독생자를 우리 죄를 위해서 십자가에 내어 주신 겁니다. Өөрийн цорын ганц хүүг бидний төлөө загалмай дээр тушаасан. 그 가장 큰 은혜를 받은 사람들이 지금 이 자리에 앉아 있는 겁니다. Энэ хамгийн том нэгүслийг авсан хүмүүс өнөөдөр энд ингэ сууж байна. 맞습니까? Зөв үү? 예. 우리는 스스로 예수님의 피로 구원받았다고 이야기를 하잖아요. За бид нар өөрсдөө би Есүсийн цэсээр аврагдсан гэж ярьдаг. 하나님이 사람에게 베푸시는 가장 큰 은혜를 받은 사람들입니다. Бид бол Бурханы хүндрэлтэнд өгсөн хамгийн том нэгүслийг авсан хүмүүс. 근데 디모데후서 3장에 보면 마지막 때 사람들의 삶의 모습이 나옵니다. За 2 дугаар Тимот 3 дугаар бүлэг дээр төгсгөлийн үед амьдарч байгаа хүмүүсийн дүр төрх гарч байгаа. 감사치 아니하며. Эцсийн өдрүүдэд хүмүүс үл талархдаг болно. 그것이 마지막 때를 살아가는 사람의 가장 큰 특징 중에 하나입니다. Энэ бол эцсийн өдрүүдэд амьдарч байгаа хүмүүсийн хамгийн том онцлог. 예. 은혜를 받았음에도 불구하고 은혜를 감사치 않고 살아가는 사람들. Нэгүсэл аваад байгаа хэрнээ авсан нэгүсэлдээ талархаж амьдрахаа болно гэж. 예. 그래서요. 오늘 이 누가복음 17장의 본문은 우리에게 이런 질문을 하는 것 같습니다. За өнөөдөр энэ Луг 17 дээр гарч байгаа энэ нийт агуулга биднээс ингэж асууж ах шиг байна. 예. 구원이라는 가장 큰 은혜를 받았음에도 불구하고 부족한 감사로 살아가는 이 마지막 때 성도들에게 주님이 그 아홉 어디 있느냐 이렇게 부르시는 겁니다. Аврал гэсэн хамгийн том нэгүслийг авсан Христэд итгэж хүмүүс дутуу тийм ээ дутуу хагас талархаад амьдарч байна. За энэ хүмүүсээс за бид бүхнээс Есүс бусад юус нь хаана байна вэ гэж асууж байна. 이 문둥병자가 고침 받은 것과는 비교할 수 없는 정말 큰 은혜를 받았잖아요. Гэхдээ уйман өвчтөй хүн өвчнөө энэ эдгэлгэж байгаа энэ үйл явдалтай харьцуулахын аргагүй нэгүслийг бид бүхэн Бурханаас авсан шүү дээ. 예, 그런 우리를 향해서 예수님이 그 아홉 어디 있느냐 이렇게 물어보시는 겁니다. За энэ нэгүслийг авсан бид бүхнээс Есүс бусад юус нь хаана байна вэ гэж асууж байна. 그래서 오늘 이런 내용을 좀 생각을 해보려고 합니다. За өнөөдөр бүгд энэ талаар жоохон бодож үзье. 시간이 되는 대로 말씀을 좀 드리려고 하는데요. Ямарчсан өгцөн цагтаа багтаагаад үгээ заана. 이 문둥병과 신앙생활과의 관계를 좀 성경을 통해서 좀 생각을 해보고 Уйман өвчтөй хүн болон одоо итгэлийн амьдралыг холбож нэг жоохон сурж үзье. 예, 왜 한 사람의 문둥병자는 감사하기 위해서 돌아왔을까? Ягаад энэ 10 хүний нэг нь талархснаа илэрхийлэх гээд эргэж ирсэн юм бэ? 그리고 왜 아홉은 돌아오지 않았을까? Бас ягаад 9 нь эргэж ирээгүй юм болоо? 그리고 왜 예수님은 그 아홉이 어디 갔느냐고 그 아홉 사람을 찾고 계실까? За тэгээд Есүс ягаад нөгөө 9 нь хаана байгаа юм бэ гэж тэр 9 хүнийг хайгаад байгаа юм бол? 그리고 나는 돌아온 한 사람인가? 은혜를 잊은 아홉 사람인가? За тэгвэл би эргэж ирсэн нэг хүн үү эсвэл нэгүслээ мартаад явж байгаа тэр 9 хүний нэг нь үү? 이 누가복음 17장에서 예수님은 그렇게 물어보시는 것 같습니다. Луг 17 дугаар бүлгээр Есүс биднээс ингэж асууж байна. 너는 돌아온 한 사람이냐? 은혜를 잊은 아홉 사람이냐? Чи эргэж ирсэн тэр ганц хүн үү? Аль эсвэл нэгүслээ мартсан 9 хүний нэг нь үү? 오늘 그 예수님의 질문에 대한 답을 스스로 한번 내려보시면 좋겠습니다. За өнөөдөр та бүхэн Есүсийн асуусан энэ асуултанд дотроо хариулах хэрэгтэй. 나는 은혜에 보답하기 위해서 돌아온 한 사람으로 살아가고 있는가? Би ер нь нэгүсэлдээ талархснаа илэрхийлэх гээд эргэж ирсэн энэ хүн шиг амьдарч байна уу? 아니면 은혜를 잊고 살아가는
9명의 문둥병자와 같은 사람인가? Аль эсвэл авсан нэгүслээ мартаж явж байгаа тэр 9 хүн шиг амьдарч байна уу? 예, 오늘 그걸 이 누가복음 17장을 통해서 같이 좀 생각을 해보면 좋겠습니다. За өнөөдөр бүгдээрээ Лук 17 дугаар бүлгээр энэ талаар жоохон сурья. 예, 성경에서 문둥병은 죄를 상징하잖아요. За Библиэр энэ уян өвчтөн гэм нүглийг илэрхийлдэг. 예, 이 병이 다른 사람에게 옮기기 때문에 건강한 이 백성들과 같이 살 수가 없습니다. За энэ өвчин одоо эрүүл хүмүүст халддаг учраас эрүүл хүмүүсийн дунд энэ өвчтэй хүмүүсийг байлгадаггүйсэн. 예, 그래서 이 문둥병자들은 자기들끼리 같이 모여서 살고 있었던 겁니다. Тийм учраас тухайн цаг үед уян өвчтэй хүмүүсийг тусад нь одоо бөөнд нь байлгаж амьдруулдаг байсан. 그래서 이 문둥병은 죽어가고 있음에도 불구하고 그 고통을 느낄 수 없는 병입니다. За энэ уян өвчин бол үхэж байгаа хэрнээ ямар ч өвдөлтгүй ямар ч зовиргүй өвчин. 예, 그리고 다른 사람에게 병이 옮겨지기 때문에 건강한 사람들과는 같이 살 수 없는 병입니다. Мөн энэ өвчин бусад хүнд халдварладаг учраас эрүүл хүнтэй хамт байлгаж болдоггүй. 예, 그래서 죄인이 하나님의 나라에 들어갈 수 없는 것처럼 Яг одоо гэм нүгэлтэй хүн бурхны хаанчлал руу орж болдоггүйтэй 이 адилхан. 문둥병자는 건강한 사람과 같이 살 수 없는 거예요. Энэ уян өвчтэй хүн эрүүл хүмүүстэй хамт амьдарч болдоггүй. 예, 제가 자료를 찾아보니까 이 문둥병에 대한 이 사진들이 몇 장이 있는데요. За би ер нь жоохон судалгааж үзлээ. Тэгсэн чинь уян өвчтэй одоо хүмүүсийн талаар одоо хэд хэдэн юм одоо судалгаанууд байдаг юм байна. 예, 사진 한번 띄워줘 보실래요? За энэ зургийг нэг харуулад өгөөч. 사진 나왔습니까? 예, 이게 저렇게 가르쳐 이제 놓대? 예, 문둥병 걸린 사람의 모습입니다. За энэ бол уян өвчин туссан. 예, 그래서 이렇게 손발이 다 나중에는 결국 떨어져 나가서 이렇게 죽음을 맞이하게 되는 병입니다. За гар хөл нь явандаа бүгж тасраад ингээд үхдэг. 이 예수님이 지금 이 누가복음 17장에 하신 내용을 그림에 찾아보니까 이런 그림들이 있더라고요. За Есүсийн айлцсан Лук 17 дээр гарч байгаа өнүүдийг одоо зургаар дүрсэлсэн одоо зургууд байна уу гэж хайгаад үзсэн чинь ийм зургууд байлаа. 예, 예수님이 지나가시는데 막 병을 고쳐달라고 소리 지르잖아요. За Есүс замаар явж исэн чинь миний өвчнийг эдгээд өгөөч гэд хүмүүс хашгирсан тийм. 예, 제사장에 보이러 갔는데 병이 나았습니다. Дахилчид үзүүлэхээ явж исэн чинь явж явах замд нь өвчин эдэгцэн. 예, 한 사람이 돌아왔죠. За нэг хүн эргэж ирсэн байна тийм. 이 예수님의 시선이 참 슬퍼 보이지 않습니까? Хүмүүс та бүхэнд энэ Есүсийн харц гонигтай санагдахгүй юу? 한 명이 돌아왔는데 예수님의 시선은 그 은혜를 잊고 자기의 길을 가고 있는 사람들을 이렇게 쳐다보고 계시는 거예요. За нэг хүн эргэж ирсэн. Гэтэл Есүс хааш харж байна? Нэгүслээ мартаад явж байгаа 9 хүний зүг харж байна. 예, 제가 이 그림 보는데요, 참 슬퍼 보이네. 예수님의 눈빛이 참 슬퍼 보이더라고. За энэ зургийг харсан чинь Есүсийн харц надад үнэхээр гонигтай санагдсан. 예, 한 명은 은혜를 보답하기 위해서 돌아왔고, Нэг хүн нэгүсэлдээ тийм ээ хариулах га талархснаа илэрхийлэх гээд 나머지 эргэж ирсэн. 9은 자기의 병 나은 것을 기뻐하면서 자기 길을 그대로 갔습니다. Харин үлдсэн 9 нь өвчин эдгэсэндээ баярлж хөөрөөл нөгөө явж байгаа замаараа яваад өгсөн. 근데 이 누가복음 17장에 예수님이 이렇게 말씀하셨거든요. Лук 17 дээр Есүс ингэж хэлсэн байгаа. 14절에 가서 제사장들에게 너희 몸을 보이라 이렇게 말씀하셨잖아요. 14 дээр яв өөрсдөө дахилч нарт үзүүлэх гэж гарч байна. 예, 여기서 제사장에게 몸을 보이라는 뜻이 무슨 뜻이냐면 За энэ дээр гарч байгаа дахилчид өөрийнхөө биеийг үзүүлэх гэж байгаа үг нь юу гэсэн утгатай юм бол 문둥병이 다 나았다는 검사를 받으라 그런 뜻입니다. уян өвчнөө бүгдийг нь эдгэлэгсэн байна уу бүгд эдгэсэн байна уу гэдгийг очиж шалгуулаа гэсэн үг. 그래서 이 제사장이 이 문둥병이 다 완치가 됐는지를 검사해서 완치 판정을 받으면 다른 사람들과 같이 생활할 수 있었던 거예요. За дахилч уян өвчтэй хүний уян өвчин бүгд эдгэсэн байна уу үгүй юу гэдгийг нэг дэнгүү шалгаж үзээд бүрэн эдгэсэн гэж үзэх юм бол эрүүл хүмүүстэй хамт амьдруулдаг байсан. 예, 그 내용이 레위기 14장에 나옵니다. За энэ агуулга Ливи 14 дээр гардаг. 레위기 14장을 찾아보겠습니다. За өдөр Ливи 14 сарын 1절에서 7절을 보겠습니다. 1-ээс 7 дугаар ишлэл. 예, 같이 읽어볼게요. За 1-ээс 7 хүртэл хамтдаа уншийе. Эзэн Мосед айлдахдаа арьсны хүнд өвчтэй хүнийг цэвэршүүлэх өдрийн хууль энэ болоо. Түүнийг дахилч руу авчирч дахилч хуарангаас гадагш гарна. Ингээд дахилчийн үзэх үед хэрв арьсны хүнд өвчтэй хүний тэрхүү өвчин эдгсэн байх аваас хоёр амьд цэвэр шувуу, хуш мод, улаан хүрэн утас, балуун зэргийг цэвэршигчийн төлөө авч явахыг дахилч тушаана. Нэг шувууг урсгал усны дээгүүр шавар савнд нийлэхийг дахилч тушаагаад харин өөрөө амьд шувууг хуш мод, улаан хүрэн утас, балуунтай хамт авч эдгээрийг болон амьд шувууг урсгал усны дээгүүр нийтлэгдсэн шувууны цусан дүрн
Тэгээд арьсны хүнд өвчнөөс цэвэршигч рүү үнийг 7 удаа цацлаад тэр хүнийг цэвэр хэмээн тодорхойлно. Амьд шувууг тэр хээр талд суллан тавина. 예. 자, 여기 보시죠. За нэг шаараарай. 자, 문둥병에 걸렸던 사람이 이제 정결케 됐을 때 이제 이런 방법으로 정결케 된 제사를 드렸던 겁니다. За уян өвчтэй хүний уян өвчин идэх юм бол одоо ийм дахлаар одоо өвчин идэгсэн гэдгийг тодорхойлдог байсан байна. 자, 먼저는 제사장이 진 밖에 나와서 이 사람이 정말 문둥병이 다 나았는지를 검사를 하는 겁니다. За эхлээд дахилч нөгөө хүнийг дагуулж гараад дагуулад хуарнгийн гадна очиод үнэхээр өвчин идэгсэн байна уу үгүй гэдгийг ажигладаг байсан. 예, 그리고 이제 문둥병이 다 나았으면 살아있는 새 2마리를 가져옵니다. За шинжиж байгаад бүрэн идэгсэн гэж үзэх юм бол амьд 2 шувуу авчирдаг байсан. 그리고 한 마리의 새는 질그릇에서 잡아서 피를 흘립니다. За нэг шувууг нь шавар савн дотор хийж байгаа нийтлээ цусыг нь урсгадаг байсан. 예, 그리고 4절에 보시면 백향목과 홍색실과 우슬초와 살아있는 새를 가지고 피를 찍어서 이 문둥병에서 정결케 된 사람에게 7번 뿌린다고 돼 있잖아요. За дөрөвдөр 2 амьд цэвэр шувуу хурц мод улаан хөрөн утас балуун зэргийг цэвэршигчийн төлөө авч явахыг дахилж тушаагаад за тэгэд цусыг нь амьд шувуугийн болохоор цуснд нь нөгөө шуунийхэн цуснд нь дүрж агаад уян өвчтэй хүн рүү цацдаг байсан гэж. 예, 이렇게 7번 이제 정결하다 피를 7번 뿌리는 겁니다. За ингэж нөгөө шувуугаар чинь нөгөө шувууг нь цуснд дүрж агаад 7 удаа цэвэр гэж хэлээд цацдаг байсан. 그리고 이제 살아있는 새는 다시 하늘로 날려 보냅니다. Тэгээд нөгөө амьд шувууг нь хээр талд нь сулдаг байсан гэж 예, байна. 이렇게 해서 이 사람이 문둥병에서 정결케 됐다는 것을 이제 확인시켜 주는 거예요. За ингэж энэ уян өвчтэй хүний уян өвчин идэгсэн гэдэг нь батлагддаг байсан. 먼저 이 문둥병 환자를 검사하기 위해서 이 제사장이 진 밖에 나와서 검사를 하잖아요. За эхлээд энэ уян өвчтэй хүний өвчин идэгсэн байна уу үгүй гэдгийг мэдхийн тулд дахилж эхлээд хуарны гадна очиод энэ хүнийг шинждэг байсан, үздэг байсан. 이 제사장은 우리 죄를 용서하기 위해서 이 땅에 찾아오신 예수님을 상징합니다. За энэ дахилч бол бидний нүглийг уучлахын төлөө энэ дэлхий дээр бууж ирсэн Есүсийг илэрхийлж байгаа. 예. 그리고 이 문둥병이 정결케 된 것을 확정하기 위해서 새 2마리를 가져왔는데 За уян өвчтэй хүний уян өвчин идэгсэн гэдгийг батлахын тулд 2 амьд шувуу авчирдаг байсан. 이 새 2마리도 예수님을 상징합니다. Энэ 2 амьд шувууж гисэн Есүсийг илэрхийлж байгаа. 질그릇 안에서 잡았던 새는 육체를 입고 이 땅에 오셔서 우리 죄를 위해서 피 흘리고 죽으신 예수님을 나타냅니다. За шавар савн дотор одоо нэтлэгдсэн шувуу нь махбодтойгоор энэ дэлхий дээр бууж ирээд бидний нүгний төлөө загалмай дээр цовдлогдсон Есүсийг илэрхийлж байгаа. 그리고 그 죽은 새의 피를 찍어서 뿌리고 난 다음에 한 마리 새를 날려 보내잖아요. За амьд шувууг нь өгсөн шувууныхын цуснд нь дүрж агаад суллаад тавьдаг байсан те. 예. 죽으시고 부활하셔서 하나님 우편에 앉아 계시는 예수님을 상징합니다. За энэ шувуу нь болохоор үхээд дахин амьдаад Бурхны сэнтийн баруун гартаар задарсан Есүсийг илэрхийлж байгаа. 예. 그래서 이 문둥병 환자가 정결케 되는 것은 우리가 예수님의 피로 구원받는 것을 정확하게 모형적으로 보여주고 있는 거예요. Тэр энэ уян өвчтэй хүн уян өвчнөөс салж байгаа нь Есүсийн цусаар бид бүхний гэм нүгэл бүрэн уучлагдаж цэвэрсэн гэдгийг илэрхийлж байгаа. 그래서 예수님께서 제사장에게 네 문둥병이 정결케 됐는지 가서 제사장에게 보여주라고 말씀하신 거예요. Тийм учраас Есүс уян өвчнөө бүрэн эдгэрсэн байна уу үгүй гэдгийг дахилж очиод үзүүлээ гэж хэлсэн байна. 근데 오늘 말씀을 드리고 싶은 건 이 3절입니다. За өнөөдрийн та бүхэнд хэлхийг хүсэж байгаа үг бол энэ 3 дугаар ишлэл. 제사장이 진에서 나가서 자세히 이 문둥병 환자를 진찰하고 살폈다고 돼 있잖아요. Дахилж хуарангаас гадагш хараад уян өвчтэй хүний өвчин үнэхээр идэгсэн байна уу үгүй гэдгийг нарийн шинжиж ажигладаг байсан. 왜? Яагаад вэ? 예, 이 사람이 완전히 낫지 않았으면 다른 사람에게 문둥병이 옮길 수 있을 거니까 정말 자세히 이 제사장이 살폈을 겁니다. Яагаад гэвэл энэ хүн бүрэн идэггүй байх юм бол энэ хүний өвчин өөр хүнд халдах боломжтой учраас дахилж энэ хүнийг нарийн шинжиж нарийн үздэг байсан. 그런데 이 사람인 제사장은 실수할 수도 있습니다. За дахилж хүн юм чинь алдаа гаргаж болно шүү дээ. 그러겠죠. Тийм биз дээ? 예. 자, 그런데 우리가요, 우리의 제사장이신 예수님은 실수하시지 않습니다. Харин бидний дахилж болох Есүс алдаа гаргахгүй. 제사장이 문둥병 환자가 정말 정결케 되는지를 살폈던 것처럼 우리가 하나님 앞에 가면 우리가 정말 구원받은 사람인지 자세히 살피실 겁니다. За дахилж уян өвчтэй хүний уян өвчин идэгсэн байна уу үгүй гэдгийг нарийн шинжиж шалгадаг байсан шиг бид нар Бурхны өмнө очих юм бол бидний гэмнүүл үнэхээр уучлагдсан байна уу үгүй гэдгийг нарийн шалгаж шинжих болно. 내가 정말 확실히 구원을 받은 사람이냐? За би үнэхээр баттай аврагдсан хүн 내가 үү? 정말 확실히 죄 사함을 받은 사람이냐? Миний гэмнүүлийг баттай уучлагдсан уу? 예, 우리가 하나님 앞에 섰을 때 하나님이 내가 정말 구원받은 사람인지를 자세히 살펴보실 거예요. За тэрийг бид нэр хожим маань Бурхны өмнө зогсоогод Бурхан намайг нарийн шинжиж нарийн шалгах болно. 그래서 마태복음 3장에 보면 알고 온 곳간에 데리고 쭉정이는 꺼지지 않는 불에 태운다고 말씀하셨잖아요. Матай 3 дугаар бүлэг дээр буудаг нь тийм ээ сарвчанд овоолоод хив хальсыг нь шатаана гэж гарч байгаа.
그래서 우리가 이 자리에 구원받은 사람이라고 하고 우리가 다 앉아 있습니다. За энэ бүгдээрээ тийм ээ аврагдсан хүн гэж хэлээд сууж байгаа шүү дээ. 근데 우리 중에 누군가는 어쩌면 확실히 이 문둥병에서 다 치유받지 않은 것처럼 아직 확실히 구원받지 않은 사람이 우리 가운데도 혹 있을 수 있습니다. Гэхдээ бидний дунд магадгүй уйман өвчнөөс тухайд бүрэн тийм ээ салаагүй бүрэн эдгээгүй хүмүүс байсан шиг бүрэн аврагдаагүй бүрэн гин нүглээ уурсуулаагүй хүмүүс ч гэсэн байж магадгүй. 사람은 여러분의 구원을 다 검사할 수 없습니다. Хүн та бүхний авралыг нэг нэггүй шалгаж чадахгүй. 예. 근데 하나님은 철저하게 우리의 구원을 검사하십니다. Харин бурхан бидний авралыг нэг нэггүй шалгах болно. 너희가 믿음에 있는지 자신을 돌아보고 확정해라. Чиний дотор итгэл байна уу? Итгэл байгаа эсгээ шалга өөрийгөө батлах гэсэн. 그래야지만 하나님의 나라에 들어갈 수 있습니다. Та ингэж байж бурханы улс руу орно. 예. 자, 그리고요. За тэгээд 이제 이 한 사람 왜 돌아왔을까를 먼저 좀 생각을 해보겠습니다. за одоо энэ нэг хүн яагаад эргэж ирсэн бэ гэдгийг бүгд нэг бодож үзье. 10명의 문둥병자 중에서 이 한 사람 왜 돌아왔을까? 10 уян өвчтөн явсан. Яагаад гэвэл тэр 10-ын дундаас энэ хүн ганцаараа эргэж ирсэн бэ? 예. 이 사람은 자기에게 베풀어 주신 은혜가 너무 컸기 때문에 돌아온 겁니다. Яагаад гэвэл энэ хүн өөрт нь өгсөн нэгүсэл дэндүү агуу байсан учраас эргэж ирсэн. 받은 은혜와 영광을 돌리는 건 연결되어 있는 겁니다. Хүмүүс авсан нэгүсэл энэ алдрыг өргөх хоёр ч хоорондоо холбоотой. 내가 그 은혜에 보답하고자 하는 마음이 없다면, Танд энэ нэгүсэлд хариулъя гэсэн сэтгэл байхгүй гоо. 내가 하나님의 영광을 위해서 살고자 하는 마음이 없다면 은혜를 받은 적이 없기 때문에 그럴 수 있는 거예요. Бас таны дотор бурхныг алдаршуулж амьдрий гэсэн сэтгэл байхгүй гоо бол та нэгүслийг аваагүй ч гэж магадгүй. 이 한 사람의 문둥병자는 받은 은혜가 있었습니다. Энэ эргэж ирсэн ганц уян өвчтөй хүнд авсан нэгүсэл гэж байсан. 받은 은혜가 있었기 때문에 그 받은 은혜를 보답하기 위해서 영광을 돌리기 위해서 돌아왔던 거예요. Энэ хүн нэгүсэл авсан учраас авсан нэгүсэлдээ хариулахын төлөө тэгээд бурхныг алдаршуулах гэж эргэж ирсэн. 구원받은 우리 모두의 마음 속에는 그 은혜를 보답하고자 하는 마음이 크고 작지만 차이는 있겠지만 다 있을 겁니다. За аврагдсан хүн болгоны дотор авсан нэгүсэлдээ хариулъя гэсэн сэтгэл их бага хэмжээтэй тийм ээ хүн болгонд өөр өөр байгаа. 나는 그 은혜를 보답하고자 하는 마음이 전혀 없습니다. За надад энэ нэгүсэлд хариулъя гэсэн энэ нэгүсэлд нь хариу барих гэсэн сэтгэл огтхонч байхгүй. 나는 그 은혜를 보답하기 위해서 하나님의 영광을 위해서 살고자 하는 마음이 전혀 없습니다. Надад энэ нэгүсэлд нь хариулъя гэсэн сэтгэл бас энэ бурхны алдрын төлөө амьдрий гэсэн сэтгэл огтхонч байхгүй. 예, 그 마음이 없다면 그 사람은 은혜를 받은 적이 없기 때문에 그럴 수 있어요. Хэрвээ танд ийм сэтгэл байхгүй бол та нэгүслийг аваагүй байна гэсэн үг. 우리 모두에게는 그 마음이 있을 겁니다. Энэ дагаа хүн болгонд ийм сэтгэл байгаа. 여러분, 하나님이 사람에게 베풀어 주신 은혜는 크게 두 가지입니다. Хүмүүсээ бурхны хүнд өгсөн нэгүсэл одоо томор хоёр хуваагдана. 예, 보편적인 은혜가 있고 특별한 은혜가 있습니다. За эргэтгэж нэгүсэл гэж байгаа. Бас онцгой нэгүсэл гэж байгаа. 예, 이 보편적인 은혜는 어떤 거냐 하면 이런 거예요. За эргэтгэж одоо ижил нэгүсэл гэдэг нь юу вэ гэвэл 아침에 해가 뜨게 해주시는 것. за энэ өглөө энэ нар мандах 이런 건 믿는 사람이든 믿지 않는 사람이든 모든 사람에게 하나님이 베풀어 주시는 은혜인 겁니다. За энэ бол итгэдэг итгэдэггүй хүндч тийм ээ бүх хүний дээр өгдөг бурхны тийм ээ эргэтгэж өгдөг нэгүсэл. 아침에 밤새 푹 자고 잘 일어나셨죠? За та бүхэн шөнөдөнгөө сайхан унтж байгаа өглөө боссон биз дээ. 예, 자고 있는 동안 심장이 부지런히 일을 해줬습니다. Таныг унтж байгаа хугацаанд таны зүрх зогсоозайгүй ажилласан. 예, 이건 신앙생활 잘하든 못하든 믿든 안 믿든 이건 보편적으로 주어지는 은혜입니다. Хүмүүс эн чинь итгэлээрээ сайн амьдрдагч бай, сайн амьдрдагч бай, итгэдэгч бай, итгэдэгч бай бүх хүний дээр одоо буудаг эргэтгэж адилхан нэгүсэл. 예, 그래서 이 보편적인 은혜이기 때문에 이걸 은혜라고 생각하는 사람은 거의 없습니다. За энэ болохоор бүх хүнд өгөгддөг учраас энийг нэгүсэл гэж боддог хүн бараг л байдаггүй. 혹시 태양이 뜨는 것 때문에 감사한금 해보신 적 있습니까? За ер нь энэ мандаж байгаа нарыг хараад бурхан талархлын өргөл өргөжөөсөн юм байна уу? 기도가 아니라 감사한금 해본 적이 있습니까? Залбирч байсан гэж асуугаагүй шүү. Талархлын өргөл өргөжөөсөн юм байна уу? 주일날 아이고 하나님 오늘도 태양이 뜨게 해주신 거 감사합니다. 그렇게 감사한금 해보셨습니까? Эзний өнөөдөр нар мандуулж өгсөнд баярлалаа гэд та чуулган дээр талархлын өргөл өргөжөөсөн үү? 그 진짜 믿음 좋은 사람이에요. Хэрвээ ингэж өргөжөөсөн байгаа бол үнэхээр итгэлээрээ сайн бай. 저희 구원받고 30년 넘었는데 한 번도 그 헌금을 해본 적이 없어요. За би авралаад одоо 30 гаруй жил болж байна. Би өдийг хүртэл юм өргөл өргөсөн хүн нэгийг чараагүй. 예, 제 심장이 뛰게 해주셔서 감사합니다. 감사한금 해본 적 없습니다. За миний зүрх одоо ингэж зүрхийг маань зохиолж байгаад баярлалаа гэж би бас талархлын өргөл өргөж байгаагүй. 예, 우리는 어떤 특별한 은혜가 주어졌을 때 감사하고 헌금도 하고 그렇게 하잖아요. За бид нэр онцгой нэгүсэл өгдөг үед талархдаг бас өргөл өргөдөг тийм. 그러니까 이 10명의 문둥병자는
특별한 은혜를 받은 겁니다. Харин энэ 10 уян өвчтөе хүн онцгой нэгүслийг авсан. 예, 이스라엘 그 많은 문둥병자 중에서 전 세계 그 많은 문둥병자 중에서 고침을 받은 거잖아요. Гэхдээ Израиль тухайд маш олон уян өвчтөе хүмүүс байсан. Дэлхийн нийтээр маш олон уян өвчтөе хүмүүс тухайд байсан. 예, 그러니까 이 사람들 정말 특별한 은혜 받은 겁니다. Тэр хүмүүсийн дундаас үнэхээр онцгой нэгүслийг авсан. 자, 여러분 우리는 어떤 은혜를 받은 겁니까? Үгүй тэгвэл бид нар ер нь ямар нэгүсэл авсан бол? 정말 특별한 은혜 받은 겁니다. Үгүй бид нар бүр онцгой нэгүсэл авсан. 이 세상에 80억이나 이상 되는 많은 사람이 살아가고 있잖아요. За энэ дэлхийн бөмбөрцөгтөр 8 тэрбум орчим хүмүүс амьдарч байна. 예, 그 많은 사람들 중에서 내가 구원을 받은 거예요. Энэ үе олон хүмүүсийн дундаас би гэдэг хүн аврагдсан. 맞습니까? Тийм үү? 지금 전 세계 제일 부자가 누구죠? Одоо дэлхийн хамгийн баян хүн хэн бэлээ? 앨런 머스크? Элон Маск. 예. 우리는 그 사람보다 머리가 좋은 게 아니에요. За бид нар тэр үнээс толгой сайтай хүмүүс биш дээ. 예. 우리는 그 사람보다 돈이 많은 게 아닙니다. Бид нар тэр үнээс хөрөнгө мөнгө ихтэй үнч биш. 우리는 그렇게 유명한 사람도 아니잖아요. Бид нар тийм нэр цуутай хүмүүс биш. 예. 근데 그런 사람들 중에서 구원받지 않은 사람이 너무 많은데 Гэхдээ тийм хэрнээ аврагдаагүй хүмүүс маш олон байгаа. 예. 이 세상 그 많은 사람들 중에서 나 같은 사람 구원받은 겁니다. Хүмүүс энэ дэлхий дээр байгаа ийм олон хүмүүсийн дундаас би гэдэг хүн аврагдсан явж байна. 여러분 이게 너무 특별한 은혜지 않습니까? Хүмүүс нь үнэхээр агуу нэгүсэл биш гэж үү? 여러분 우리가요 제가 몇 년 몇 월 며칠에 구원받았습니다. За бид нар би тэдэн оны тэдэн сарын тэдэнд аврагдсан гэж ярьдаг. 예. 말을 쉽게 하지만 그게 쉽게 말할 수 있는 은혜가 아니잖아요. Ингэж яг бид нар амархан ярьдаг. Гэхдээ эн чинь тийм амархан хэлж болох зүйл биш. 예. 여러분, 누가 내 죄짐을 대신 져줄 수 있습니까? Хүмүүс ер нь хэн миний гим нүглийн ачааг миний өмнөөс үрж явах юм бэ? 예. 누가 나 같은 사람을 위해서 십자가에 피 흘리고 죽어줄 수 있습니까? Хэн ер нь над шиг хүний төлөө загалмай дээр цовдогдож цусаа орсгож өгөх юм бэ? 예. 그런 나를 위해서 예수님이 십자가에 피 흘려 주시고 우리는 그 특별한 은혜를 받아서 구원받은 거잖아요. Гэтэл тийм миний төлөө Есүс загалмай дээр цусаа орсгож өгсөн. Тэгэхээр бид нар үнэхээр онцгой нэгүслийг авсан байгааз. 예. 여러분 구원받고 나서 자기 인생을 이렇게 쭉 한번 돌아보세요. Хүмүүс та аврагдсаасаа хойших амьдралаа нэг эргэж хараад үзээрэй. 내 인생의 모든 시간을 하나님께서 구원받을 수 있도록 그렇게 인도해 주셨다는 게 믿어지십니까? Ер нь тийм ээ миний амьдралын бүх цаг хугацааг эзэн намайг аврахын төлөө удирдсан гэдэг та ер нь итгэдэг үү? 예. 창세기 48장을 한번 보세요. За эхлэл 48 сарын. 자, 이 말씀이 믿어지더라고요. За энэ үг надад итгэгдсэн. 창세기 48장 15절입니다. Эхлэл 48-ийн 15. 야곱이 자기 아들 요셉을 축복하면서 했던 말입니다. Яков өөрийнхөө Йосефийг өрөөх үед энэ үгийг хэлжсэн. 예, 같이 읽어볼게요. За 15-ыг хамт уншийе. Тэрээр Йосефийг өрөөгөөд миний өвг эцэг Авраам, төрсөн эцэг Исаак хоёртой алхаж байсан бурхан, бүхий л амьдралын минь турш өнөөдрийг хүртэл намайг хончилсан бурхан. 예, 여기요. 나의 나무로부터 지금까지 나를 기르신 하나님 거기 줄 한번 쳐보세요. Бүхий л амьдралын минь турш өнөөдрийг хүртэл намайг хончилсан бурхан гэдэг үгийн дагуур та бүхэн үзгээрэй зураарай. 나의 나무로부터 지금까지 나를 기르신 하나님. Бүхий л амьдралын минь турш өнөөдрийг хүртэл намайг хончилсан бурхан. 여러분 믿어지세요? Энэ үг та бүхэнд итгэгдэж байна уу? 믿어지세요? Энэ үг итгэгдэж байна уу? 내가 태어나면서부터 구원받을 수 있도록 주님이 나를 길러주셨고 지금까지 나를 길러주신 겁니다. Төрсөн өдрөөс минь хойш эзэн намайг аврах гад хончилсан, удирдсан, аврагдсан өдрөөс минь хойш гэсэн намайг хончилж удирдах байна. 그래서요 한 사람의 문둥병자가 예수님 앞에 돌아왔던 그 똑같은 이유 때문에 지금 우리는 이 자리에 모여 있는 거예요. За эргэж ирсэн тэр уян өвчтэй хүн шиг яг тэр үнтэй адилхан шалтгаанаар өнөөдөр бид нар энд ингэ сууж байгаа шүү дээ. 맞습니까? Тийм үү? 예. 그 한 사람의 문둥병자가 그 예수님 앞에 돌아왔던 그 똑같은 이유 때문에 우리는 이 겨울에 지금 이 자리에 앉아 있는 거예요. Эдгээд эргэж ирсэн тэр ганц хүнтэй адилхан шалтгаанаар бид нар энэ өвлийн үед энэ өвлийн өдрөлд энд ингэ сууж байна. 예, 그 은혜 때문에. Энэ нэгүслийн ачаар. 얼마 전에 저희 북부권에서요 교회들이 모여서 연합 찬양제를 한 적이 있었습니다. За саяхан одоо манай хойд бүсийн чуулганууд манай чуулган дээр хойд бүсийн магтнууны үд хийсэн. 그 사회에 보시는 분이 이런 이야기를 하셨어요. За тэр үед одоо магтнууны үдшийг хөдөлжсэн хүн ингэж хэлсэн. 아, 우리 선교사님들이 몽골에 와서 힘들어도 힘들지 않은 것처럼 슬퍼도 슬프지 않은 것처럼 그렇게 살아와 주셔서 이렇게
전도가 되고 이랬다고 너무 감사하다고 그런 인사를 하시더라고. За манай сайн мэдээ тараагч нар Монголд хэцүү байсан ч хэцүү биш юм шиг, гонигтай байсан ч гонигтай биш байгаа юм шиг тийм амьдарч байгаа учраас л Монголд одоо өдий зэрэгтэй сайн мэдээ тараагдж байна гэж нэг мэдлэгээ дэвшүүлж хэлжсэн. 굳이 그런 인사 안 하셔도 되는데 Уул нь одоо ингэж хэлэхгүй байсан ч зүгээр л да болно. 제가 그 이야기를 쭉 들으면서 이런 생각이 들었습니다. За тэр хүний тэгж хэлхийг сонсоод надад ингэж бодогдсон. 나는 왜 여기에 와 있을까? Би ер нь яагаад энд байж байгаа юм бол 잘 들리지도 않는 몽골 찬양을 어떻게든 들어보려고 애를 쓰고 있고 тийм ээ үг нь ингээд сайн ойлгохдохгүй байгаа энэ монголоор дуулж байгаа магтандыг ойлгох гэж одоо хичээгээл би энд ер нь яагаад сууж байгаа юм болоо. 예, 앞에 불려 나가서 발음도 안 되는 몽골 찬양을 막 부르려고 하고 있고 За тэгэл урагшаа гараад ирээл тийм ээ монголоор ингээд үгийн ч ингээд зөв хэлж чадахгүй байгаа юм нэ монголоороос ингээд дуулах гал би яагаад ингээд хичээгээд байгаа юм болоо. 앵콜 한다고 눈치 없이 다시 앵콜곡을 받아서 부르고 있더라고 제가 За 보니까. тэгэл арайч үгээл дуулж байсан чи хүмүүсээс тийм ээ мэдрэмжгүй шүү дээ ингээд дахиулъягээл дахиж намайг дуулуулаад. 제가요 왜 나는 이러고 있을까? За би ер нь яагаад ингээд явж байгаа юм болоо ингээд байж байгаа юм болоо. 예, 그러면서요 아 그래 내가 주님께 감사하기 위해서 돌아온 한 사람의 문둥병차처럼 살아가고 있는구나 그 생각이 들었습니다. Би чинь эзэн талархснаа илэрхийлэх гээд эргэж ирсэн энэ ганц хүн шиг л нэр амьдарч байгаа юм байна шүү дээ. 여러분 그 십자가의 은혜가 아니면 우리는 굳이 이 겨울에 여기 모여야 될 이유가 없잖아요. Хүмүүс загалмай нэгүсэл байгаагүй байсан бол бид нар энэ өвлийн гүдэнд энд ингэж ирэх ямар ч шаардлага байхгүй шүү дээ. 예, 그 먼 거리를 우리가 그렇게 와서 이 자리에 있어야 될 이유가 없는 거예요. Энэ ас хол замыг туулаад тийм ээ энд ирэх шаардлага бид ногт байхгүй. 그래서요 우리가 이렇게 하나님의 역사를 돌아보면 하나님은 그렇게 은혜에 감사하기 위해서 돌아왔던 한 사람의 문둥병자 같은 사람들을 통해서 일하시는 것 같습니다. Бурхны энэ явуулж байгаа ажлыг харах юм бол Бурхан ер нь түүхэн эргэж ирсэн энэ эдгсэн ганц хүн шиг хүмүүсээр дамжуулан ер нь ажиллаж байсан. 노아 한 사람을 통해서 홍수로 심판받는 세상을 구원하셨잖아요. Ноа гэдэг ганц хүнээр үерийн усан живэд мөхгөж байсан дэлхийн ертөнцийг Бурхан аварсан. 아브라함 한 사람을 통해서 하나님은 이스라엘 역사를 시작하셨습니다. Авраам гэдэг ганц хүнээр Бурхан Израиль улсын түүхийг эхлүүлсэн. 그리고 누구를 보낼까 물으셨을 때 나를 보내십시오 외쳤던 그 이사야 한 사람을 통해서 하나님은 하나님의 일을 하시는 거예요. Би хэнийг явуулах вэ гэж асуух үед намайг явуулаач би энэ дөрөнийг хэлжсэн Исаягаар Бурхан өөрийнхөө ажлыг хийж байсан. 우리 몽골 교회가 20년 정도의 시간 동안 복음을 전하고 있잖아요. Манай монголч болгон тийм 20 гаруй жилийн хугацаанд сайн мэдээг тарааж байна. 어떤 사람이 있었을까요? Өнгөрсөн хугацаанд ямар хүмүүс байсан бол? 그 은혜에 감사하기 위해서 주님 앞에 무릎 꿇었던 그 한 사람의 문둥병자 같은 사람들이 있었던 겁니다. Эзэнс авсан нэгүсэлтэд хариу барих гад эзэн нэгүслийн өмнө өвдөг сөгдсөн энэ ганц хүн шиг хүмүүс өнгөрсөн хугацаанд байсан. 그런 사람들이 있었기 때문에 복음이 전해지고 지금까지 교회들이 이렇게 세워졌습니다. Өнгөрсөн хугацаанд ийм хүмүүс байсан учраас сайн мэдээ зогсолтгүй тараагдсан манай чуулган үдий зэрэгтэй болсон. 지금도 주님은 그렇게 주님 앞에 은혜에 감사하기 위해서 돌아와서 무릎 꿇는 그런 사람들을 통해서 일하시는 거예요. Одоо ч гэсэн эзэн өөрийнх нь өмнө тийм ээ нэгүсэлтэд хариулах гад өөрийнх нь өмнө өвдөг сөгдөд байж байгаа энэ ганц хүнээр дамжуулан ажиллаа хийх болно. 사도행전 19장을 한번 보겠습니다. За Үйлс 19-оос харъя. 이 29절을 볼게요. 19-ийн 29. 한번 읽어보겠습니다. 29 уншия. Хот Үмэн самуун давтаж Паултай хансан Македоноос ирсэн гай Аристарх нарыг хүмүүс санаа нийлэн чирсээр бөөнөрөө үзүүрийн танхим дайран орж ирэв. 자, 여기 보면 아리스다거라는 사람이 나옵니다. За энэ дээр Аристарх гэдэг хүн гарч байна. 자, 여기 한번 보세요. За шаардаа. 이 성경을 찾아보면 이 아리스다거라는 사람이 사도행전 20장, 27장, 그다음에 골로새서 4장 이렇게 이 아리스다거라는 사람의 이름이 나오는데 За Библиэлд Библийн Үйлс 27 Колосай 4-р бүлэг дээр Аристарх гэдэг хүний нэр гардаг. 예, 이 사람의 이름을 찾아보면 바울이 로마에 잡혀갈 때 바울 사도가 감옥에 있을 때 항상 바울과 같이 있었던 사람이 아리스다고라는 사람입니다. За Илч Паул шоронд хоригдох үед Илч Паул Ром руу явах үед дэрэгд нь үргэлж Аристарх гэдэг хүн хамт явж исэн. 예,
이 사람이 어떤 뛰어난 일을 했는지에 대한 기록은 전혀 없습니다. За энэ хүний тийм ээ хийж бүтээсэн гоцхойд үйл хэрэг Библиэлд гардаг. 근데 바울 사도가 가장 힘든 시간에 어려운 시간에 늘 바울 사도 곁을 지켰던 사람이 이 사람입니다. Гэхдээ энэ хүн бол Илж Паулыг хамгийн хэцүү байхад, Илж Паул хамгийн хүнд байхад иргэдэн үргэлж хамт байсан. 이 사람이 은혜를 보답하기 위해서 돌아왔던 한 사람이 문둥병자 같은 사람이라고 할 수 있습니다. Энэ хүн бол нэгүсэлтэй хариу барих гэж ирж ирсэн уян өвчтэй тэр ганц хүн шиг хүн юм. 예. 우리 중에도요 뛰어나지는 않지만 늘 같이 있어주는 사람들이 있잖아요. За бидний дотор ч гэсэн тийм ээ бусдаас ингэж овоож товоогоод ингэ тодроод байдаггүй ч гэсэн үргэлж тийм ээ хамт байдаг, үргэлж дэрэгд байдаг хүн гэж байгаа шүү дээ. 제가 2009년에 볼광에서 그 건물을 사서 교회당을 리모델링을 한 적이 있었습니다. За би 2009 онд болгонд байхдаа нэг барилга худалдаж аваад тэрийг зассан. 사람도 몇 명 없었고 그 건물을 이렇게 수리하는 게 굉장히 어려웠습니다. За тухайд одоо чуулганд маань хүн их цөөхөн байсан. Одоо тэр барилгыг засгаад их хүндрэлтэй байсан. 그때 매일 나와서 저를 도와줬던 한 분이 있었습니다. За тэр үед өдөр болгон ирээд надад тусалж ирсэн нэг хүн байсан. 이분이 어떤 일 때문에 발목 두 양쪽 발목 아래가 없는 분이었습니다. За тэр хүн одоо нэг ажил хийж байгаад одоо хөлийнхөө хоёр шагааг одоо алдсан. Хоёр шагаа нь байхгүй болсон. 그리고 한쪽 손이 없습니다. За нэг гар нь бас байхгүй. 그리고 이 한쪽도 손가락이 두 개가 없고 손가락 세 개만 있었습니다. За тэгээ нөгөө гарынх нь хоёр хуруунд тасарсан 3 хуруутай. 신발을 신을 수 없었기 때문에 이렇게 뭉뚱한 발목에다가 그냥 운동화를 집어 넣어서 그렇게 걸어 다녔던 분이에요. За тэр хүн болохоор одоо гутал өмсгөд их хүндрэлтэй байсан. Хөлөө зүгээр ингэж маарлаар ууж байгаа. Тэгээд пүүцэн ингэж зүгээр хөлөө ингэж углаад явдаг байсан. 그 불편한 걸음으로 매일 나와서 그 건축 봉사를 도와줬습니다. За тэгэл догонцоол тийм ээ доглол өдөр болгон ирээл барилгын үйлчлэл тусалдаг байсан. 제대로 걸을 수 없기 때문에 무릎을 꿇고 땅을 기어가면서 땅을 파고 일을 했습니다. Тэр хүн алхаж чадахгүй, олигтой алхаж чадахгүй. Тэгээд доглоо заримдаа бүр мөлхөөд газар ухаад ингэж ажил хийдэг байсан. 가지고 있는 건 손가락 세 개밖에 없었습니다. Тэр хүнд ерөөсө 3 хурал байдаг байсан. 그것으로 땅을 파고 벽돌을 날랐습니다. Тэр хүн 3 хурагараа газар ухсан, тоосгоц өгсөн. 그러면서 저한테 했던 말이 기억이 납니다. Тэнгэр надад ингэж хэлжсэн. Энэ үг нэг санагддаг. 내가 가지고 있는 게 이거밖에 없기 때문에. Надад байгаа зүйл үүнээсөр алгаа. 내가 다른 사람처럼 많은 헌금을 할 수 있는 것도 아니고. За би бусад чиг их хэмжээний өргөл өргөж чадахгүй. 건강한 사람처럼 힘든 일을 할 수 있는 것도 아니고. Би эрүүл чирэг тийм ээ. Одоо эрүүл хүн шиг хүнд ажил хийж чадахгүй. 내가 가지고 있는 이것으로 내가 할 수 있는 일을 하고 싶다고. Гэхдээ би өөртөө байгаа энэ эд эрхтнэрээ өөрөө чадах бүхнийг хийхийг хүсэж байна. 제가 그분을 생각하면서요. 정말 은혜를 보답하기 위해서 돌아온 한 사람의 문둥병자와 같은 분이었다고 생각이 됩니다. За би тэр хүнийг ингэж боддог. Тэр хүн нэгүсэлтэй хариу барих гад эргэж ирсэн энэ уян өвчтэй хүнтэйг адилхан хүн юм байна гэж 아마 боддог. 그 마음 속에 시편 116편 12절의 말씀이 들어 있었을 거예요. Магадгүй тэр хүний сэтгэл зүрхэн дотор дуулал 116-гийн 12 дугаар ишлэл байсан баг. 모든 은혜를 무엇으로 보답할까? Надад 내게 주신 өгсөн 모든 은혜를 무엇으로 보답할까? надад өгсөн бүх өгөөмөр ишгийн төлөө би эзэн юуг буцаах вэ? 여러분 작년 한 해 동안 우리 몽골 교회에 또 그 전에도 많은 건축들이 있었잖아요. За өнгөрсөн нэг жилийн хугацаанд бас тэрний өмнөх жилүүдэд ч гэсэн манай Монгол чуулган тийм ээ олон газар барилгын ажил явагдсан. 그 교회당의 그 교회 건축 봉사를 여러 군데를 가봤습니다. За би одоо барилгаа барьж байгаа олон газрууд руу очиж үзсэн. 거기에 어떤 사람이 있냐면 Тэнд ямар хүмүүс байсан бэ гэвэл 이 돌아온 문둥병자 같은 한 사람들이 꼭 있었습니다. яг л эргэж ирсэн өвчнөө эдэлгээд эргэж ирсэн уян өвчнөдтэй адилхан хүмүүс бүр заавал байдаг байсан. 제가 볼광에 있을 때도요. 아무도 안 나오면 어떻게 하나 하는데 꼭 나와서 나를 도와줬습니다. Намайг болгонд хахад хэн ч ирэхгүй яана гэж бодож байгаа тэр хүн бүр заавал ирээд надад тусалдаг байсан. 아마 교회당을 건축했던 모든 교회들에는 그런 사람들이 있었을 겁니다. Магадгүй чуулганаа барьсан бүх тийм ээ газар ийм хүмүүс байсан л байж таарна. 내가 안 가면 누가 할까? Би очихгүй бол өөр хэн хийх юм бэ? 내가 안 가면 우리 선교사님이 우리 전사님이 혼자 할 텐데. Би очихгүй бол манай номлогч маань, манай сайн мэдээ тараагч маань ганцаараа хийн штэ. 예. 그렇게 와서 힘이 되어주고 함께 해줬던 한 사람들이 있었던 거예요. Ингэж ирээд тийм ээ хүч болж исэн, тусдын болж исэн, хамт ажиллаж исэн ганц хүмүүс байдаг. 그러지 않습니까? Тийм биз дээ. 예. 그런 사람들이 있었기 때문에 그 교회당이 건축이 된 겁니다. Гэхдээ тийм хүн байсан учраас л та бүхэн чуулган болсон. 와서 청소를 해주고 Ирээл цэвэрлэгээ хийгээл, 밥을 해주고 хоол хийгээл. 힘은 없지만 자기가 할 수 있는 최선을 다해서
그렇게 일을 해줬던 그런 한 사람의 문둥병자 같은 형제자매들이 있었던 겁니다. бэр чадлагүй ч гэсэн өөртөө байгаа бүх хүчээс авахаар чадхаараа үйлчилж байсан ахын дүүс байсан биз дээ. 그들의 마음속에 뭐가 있었을까요? Тэгвэл тэдний сэтгэл зүрхэн дотор юу байсан гэж 내가 이 은혜를 어떻게 보답할까? энэ нэгүсэл би яаж хариулах вэ? 예, 그런 마음이 그들 속에 있었을 겁니다. Ийм сэтгэл тэн байсан бүх хүмүүсийн дотор байсан. 예. 그러면 За тэгвэл 자 여기서 이걸 한번 생각을 해봅시다. одоо бүгд үүний талаар нэг бодож үзье. 그러면 이 10명의 문둥병자가 똑같이 병을 낳는 은혜를 받았는데 За нөгөө 9 хүн тийм ээ яг адилхан өвчнөө эдгэлгүйсэн адилхан нэгүслийг авсан. 한 명은 그 은혜를 보답하기 위해서 돌아왔습니다. За тэр 11 нь нэгүсэлтэд хариулах гээд эргэж ирсэн. 그 9은 어디 갔을까요? Босож 9 тэгвэл хайцсан бол. 그 9이 안 돌아온 건 이런 겁니다. За тэр босож 9 нь яагаад эргэж ирээгүй вэ гэвэл 그 9명은요 받은 은혜 때문에 은혜 주신 분을 잊은 겁니다. за энэ 9 хүн нь авсан нэгүслээсээ болоод энэ нэгүслийг өгсөн нэгнийг мартсан. 예. 그 받은 은혜가 너무 큰데 그 은혜가 너무 좋아서 그 은혜를 주신 분을 잊은 겁니다. Тэдний авсан нэгүсэл үнэхээр агуу байсан. Гэтэл тэд авсан нэгүсэлдээ баярлаж хөөрөөд энэ нэгүслийг өгсөн нэгнийг мартсан. 이 9명의 마음속에 그게 있었을 겁니다. Энэ 9 хүний дотор ийм сэтгэл байсан байна. 내가 건강해지면 나는 이렇게 살고 싶어. Би эрүүл болох юм бол ингэж амьдрнаа. 나는 건강해지면 이렇게 살 거야. Би цоо эрүүл болох юм бол ингэж амьдрна. Энийг хийн. 예. 그들은 건강해지지 않을 거면서 가지고 있었던 꿈이 있었던 거예요. За тэд нэр эрүүл болохгүй ч гэсэн тийм ээ ингэж амьдрна, тэгж амьдрна гэсэн мөрөөдөлтэй байсан л байж таарна. 그런데 어느 날 예수님을 만나서 그 꿈이 이루어졌잖아요. За гэтэл нэг өдөр явжсэн чинь Есүстэй уулзаад тэдний мөрөөдөл биелсэн. 그러니까 그 은혜를 보답하는 것보다는 자기가 지금까지 꿈꿔오고 있었던 자기 꿈을 위해서 살고자 떠났던 거예요. За тэр үед тэд авсан нэгүсэлтэд хариулах биш өнөөдрийг хүртэл хүсэж мөрөөдөж байсан мөрөөдлөө биелүүлэх гэж яваад өгсөн. 제사장에 가서 자기 몸을 보여주고 Дахилчид очиж биеэ шалгуулад 사랑하는 자기 가족들을 만나고 хайртай гэр бүлийнхэн руугаа очиж тэдэнтэйгээ уулзаад 친구들을 만나고 자기가 하고 싶었던 일들을 먼저 했을 겁니다. найзууд руугаа очиод хийхийг хүссэн зүйлсүүдээ эхлээд тэд хийсэн. 그들에게 우선은 예수님을 찾아가서 그 은혜를 감사하는 게 아닌 거예요. Тэдний хувьд нэгт байсан зүйл нь эрхэмж байсан зүйл нь Есүс рүү очиж авсан нэгүсэлтэд талархах байгаагүй. 여러분 신앙생활 속에는 항상 우선순위라는 게 있습니다. Үгүй сэтгэлийн амьдрал гэсэн ямагт дистара гэж байдаг. 예, 우리가 주님 만날 때까지 항상 그게 문제가 될 겁니다. За энэ бол эзнийг ирэх өдрийг хүртэл бидэнд үргэлж тийм асуудал байх болно. 옷을 입는데도 순서가 있잖아요. Гэхдээ хувц өмсгөд хүртэл дистара гэж байдаг үстэй. 우리의 신앙생활 속에 우리의 인생 속에서도 우선순위라는 게 있는 겁니다. Бидний амьдрал гэсэн бидний итгэлийн амьдрал гэсэн дистара гэж байгаа. 내 신앙의 우선순위를 어디 두느냐에 따라서 한 명이 될 수도 있고 9명이 될 수도 있는 거예요. Итгэлийн амьдралын дистараг яаж байрлуулах вэ гэж шалтгаалаад би тэр 9 хүний нэг болж болно эсвэл эргэж ирсэн тэр ганц хүн болчих болно. 9명의 마음 속에 은혜를 감사하는 마음이 전혀 없었다고 할 수는 없습니다. За энэ 9 хүний сэтгэл зүрхэн дотор авсан нэгүсэлтэд талархсан сэтгэл огт байхгүй байсан гэж хэлж бас 근데 болохгүй. 그 은혜를 감사하는 것이 우선순위가 아니었던 거예요. Яг байсан ч гэсэн нэгүсэлтэд талархах нь хариулах нь тэдний хувьд эхний зүйл эхэнд нь байгаагүй, түрүүнд нь байгаагүй. Тийм багц. 예. 이 몽골에도요 많은 구원받은 형제 자매들이 있습니다. Үгүй Монголч гэсэн маш олон аврагдсан ахын дүүс байна. 그 은혜를 우선으로 생각하는 사람들은 이 자리에 있을 겁니다. Тэр нэгүслээ түрүүнд нь тавиад амьдрж байгаа хүмүүс энд байгаа. 다른 이유 때문에 못 오신 분들도 계시겠죠. Яг өөр янз бүрийн тийм ээ ажил гараад энд ирээгүй хүмүүс ч гэсэн байгаа хэл та. 근데 우리 중에 대부분들은 그것이 우선이었기 때문에 이 자리에 온 겁니다. Гэтэ бидний дийлэх нь энэ нэгүсэл бидэнд эхнийх энэ бидний түрүүнд байдаг зүйл байсан учраас л энд ирсэн. 어제 아브라함에 대한 말씀을 들었잖아요. За өчтөр өдрөө Авраамын талаар үгс орсон. 아브라함은 자기 아들 이삭을 하나님께 드렸습니다. Авраам өөрийнхөө Исаакийг бурханд өргөсөн. 왜? Яагаад вэ? 하나님 우선이었기 때문에 드린 겁니다. Түүний хувьд бурхан түрүүнд байсан учраас тэр өөрийнхөө хүүг өргөсөн. 아브라함은 백세의 아들 주셨는데 하나님이 주신 그 아들 때문에 하나님을 잊지 않았습니다. Авраамыг 100 настай байхад хүүн төрсөн. Гэтэл бурханаас авсан тэр нэгүслээсээ болж тэр хүүгээсээ болж бурханыг өөрийг нь мартаагүй шүү дээ. 예. 그래서 하나님이 너 독자를 바치라고 했을 때 아브라함은 그 독자를 하나님께 드리려고 했다. Тийм учраас бурхан Авраам цорын ганц хүүг надад өрг гэж хэлэхэд Авраам өргөсөн. 욥도 마찬가지죠. Йовч гэсэн 재산이 다 없어졌고 10명의 자녀가 다 죽었습니다. бүх хэд баялаг нь алга болсон 10 хүн аруулаа өгсөн. 그때 욥이 뭐라고 이야기합니까? Йов тэр үг юу гэдэг вэ? 주신 분도 하나님이시고 취하신 분도 하나님이시라. Өгсөн ч бурхан, эргүүлээд авдаг нь ч бурхан гэсэн. 욥도
하나님이 주신 은혜 때문에 은혜를 주신 하나님을 잊지 않았잖아요. Гэхдээ Йов бурхны өгсөн нэгүслээс болж энэ нэгүслийг өгсөн бурхныг өөрийг нь мартаагүй шүү дээ. 예, 그래서요 한번 이렇게 생각해 봅시다. Тэр өдөр ингэж нэг бодож үзье. 나는 내가 먼저냐 하나님 먼저냐? Ер нь миний хувьд би түрүүнд байна уу? Бурхан түрүүнд байна уу? 누군가는 내가 먼저고 내 가족이 먼저고 내 자식이 먼저고 내 사업이 먼저고 이런 사람도 있는 겁니다. Зарим хүмүүсийнх нь би өөрөө түрүүнд нь байгаа, миний өөр өвгөө түрүүнд нь байгаа, миний гэр бүл түрүүнд нь байгаа, миний эргэлж байгаа ажил төрөл түрүүнд нь байгаа хүмүүс ч байгаа. 여러분, 내가 먼저가 되잖아요. Хүмүүсээ би өөрийгөө түрүүнд тавьчвал 그러면 교회에 상처를 주고 형제 자매에게 상처를 주는 사람이 됩니다. би өөрийгөө түрүүнд тавих юм бол би чуулганаа шархлуулдаг хүн болно. Ахан дүүсээ шархлуулдаг хүн болно. 예. 그런데 주님이 먼저고 교회가 먼저가 되잖아요. Харин би эзнийг түрүүнд тавиад тийм ээ чуулганаа түрүүнд тавьбал 그러면 내가 좀 불편해도 괜찮은 겁니다. надад жоохон духгүй байсан ч, надад жоохон хэцүү байсан ч зүгээрээ л явж байна. 예. 왜? Яагаад вэ? 예. 주님이 먼저니까. Яагаад гэвэл миний хувьд эзэн түрүүнд байгаа юм чинь. 교회가 먼저니까. Чуулган миний хувьд түрүүнд байдаг юм 내가 чинь. 좀 손해를 보더라도 내가 좀 상처를 받더라도 내가 좀 힘들더라도 괜찮은 겁니다. Би хохирж байсан ч, би шаргалж байсан ч, надад хэцүү байсан ч зүгээрээ л явж байна. 한 2달 전에 이 사람이 아들을 낳았습니다. 아들. За 2 сарын өмнө энэ хүн төрсөн. Хүүхдээ болсон. 이 사람이 아들을 낳은 게 아니네. 이 사람이 이 히니르가 아들을 낳았는데 За энэ хүний эхнэр нь хүү төрөөсэй. 예. 자기 아버지 안 닮고 너무 잘생겼어요, 애가. За өөрийнхөө аавыг биш, аавыгаа дөрөөгүй их одоо хөөрхөн царайлаг хүү төрсөн байлээ. 예. 이제 아이가 태어났잖아요. 모든 우선이 그 아이 중심으로 우선이 되는 겁니다. За хүүхэд нэг айлд хүүхэд төрөх юм бол тэр гэр бүлийн бүх дэс дараал ерөөсөө ингээд хүүхэд нь болчдөг. Хүүхэд нь түрүүнд нь дээр нь гарчдаг шүү дээ. 그죠? Тэгдэг үстэй. 그러면요, 아이가 우선이 되니까 엄마는 아버지는 자기 모든 걸 다 포기하는 거예요. За хүүхдээ түрүүнд тавихаар ээж нь аав нь өөрийнхөө бүх зүйлийг орхидог. 예. 자기 잠도 포기하고, Нойроо хүртэл орхидог шүү дээ. 예. 자기가 쉬는 것도 포기하고, Амралтаа хүртэл орхидог. 예. 자기를 위한 모든 것들을 다 포기하는 겁니다. Өөрийн гэсэн бүх зүйлээ орхиж бүх зүйлээсээ татгалздаг. 예. 아이가 우선이니까. Яг тэгвэл тэр гэр бүлийн үед хүүхэд нь түрүүнд нь болчихж байгаа юм чинь. 우리도 그런 겁니다. Үгүй бид нар ч тэгдэг. 예. 주님이 우선이면 Бидний үед эзэн 교회가 түрүүнд 우선이면- байвал чуулган бидний түрүүнд байвал 예. 우리는 자기 희생하는 겁니다. бид нар өөрсдөө золиослоо. 예. 그래서요, 신앙의 모습 속에는 이런 모습이 있는 거예요. За итгэлийн амьдрал ийм зүйл байгаа. 자, 빌립보서 2장을 보겠습니다. Филиппо 2-оос харъя. 이 21절입니다. 2-ын 21. 같이 읽어볼게요. За 21-ийг хамтдаа уншийе. Тэд бүгд Христ Есүсийг бус харин өөрсдийн ашиг сонирхлыг ирдэг. 예, 여기 자기 일이 있고 그리스도 예수의 일이 있죠. За өөрийн ашиг сонирхол гэж байна. Христ Есүсийн ашиг сонирхол 예, гэж байна. 자기 일을 구하는 사람이 있고 그리스도 예수의 일을 구하는 사람이 있습니다. Өөрийн ажлыг эрэлхийлдэг хүн гэж байдаг. Христ Есүсийн ажлыг эрэлхийлдэг хүн гэж 자기 байдаг. 일을 먼저 하는 사람이 있고 그리스도 예수의 일을 먼저 하는 사람이 있는 거예요. Өөрийнхөө ажлыг төрүүлж хийдэг хүн гэж байдаг. Христ Есүсийн ажлыг төрүүлж хийдэг хүн гэж байдаг. 예. 그죠? Тийм биз дээ? 이 빌립보서 2장에 보면요. 그리스도 예수의 일을 먼저 했던 한 사람에 대한 내용이 밑에 기록이 되어 있습니다. Филиппо 2 дугаар бүлгийн сүүл хэсэгт Христ Есүсийн ажлыг эхэлж хийсэн нэг хүний талаар гарч 그 байгаа. 사람이 누구냐면 25절에 나오는 에바브로디도라는 사람입니다. Тэр хүн хинбэ гэвэл 25 дээр гарч байгаа Эпафродит гэдэг хүн. 감옥에 있는 바울 사도를 돕다가 몸에 병이 든 거예요. Шоронд байсан Илж Паул тусалж ягаад өвчтөй болсон. 죽을 만큼 몸이 상태가 안 좋아졌습니다. За үхлийн одоо хүнд өвчин туссан. 그런데 이 사람이 자기 몸을 돌아보지 않고 바울 사도 곁에서 바울을 도왔잖아요. Тэгсэн хэрнээ энэ хүн өөрийнхөө биеийг тордож өөртөө анхаарал тавилдгүй Илж Паулын дэргэд байж Илж Паул тусалсан. 이 사람에 대해서 바울 사도 이렇게 이야기를 했습니다. За Илж Паул энэ хүний талаар ингэж хэлсэн. 30절 읽어보겠습니다. 30 дугаар ишлэл 30-ийг үдээр уншийе. Яагаад гэвэл тэр надад та нарыг орлож юу дутагдж байгаа гүйцэх гэж ам өрсөн явж Христийн ажлын төлөө үхэх шахсан. 저가 그리스도의 일을 위하여 죽기에 이르도 자기 목숨을 돌아보지 아니한 것은 나를 섬기는 너희의 일에 부족함을 채우려 합니다. Яагаад гэвэл тэрээр надад та нарыг орлож юу дутагдж байгаа гүйцэх гэж ам өрсөн явж Христийн ажлын төлөө үхэх шахсан. 그리스도 예수의 일을 먼저 구하는 사람은 부족함을 채우는 사람입니다. Христийн ажлын төлөө төрүүлж явж байгаа хүн дутуу дүүрэгдэг, дутуу гүйцэдэг хүн. 그죠? Тийм бааз? 기도의 부족을 채워주고 Тийм хүн залбирлын дутуу
гүйцэдэг. 봉사의 부족을 채워주고 Тийм хүн үйлчлэлийн дутуу гүйцэдэг. 그 부족한 것들을 채워주는 사람이 교회에 있는 겁니다. Тэр энэ чуулган дутаад байгаа зүйлийг дүүргдэг хүн, гүйцэдэг хүн гэж чуулган дотор 그 байдаг. 사람들은 그리스도 예수의 일을 먼저 하는 사람들이에요. Энэ хүмүүс бол Христ Есүсийн ажлыг түрүүлж хийж байгаа хүмүүс. 제가 아는 어떤 몽골 전사님이 타이를 잘 가는 사람인데 За миний мэддэг нэг номлогч маань, Монгол номлогч маань бэлтааг сайн наадаг. 예, 아마 몽골 교회 비타는 아마 그 사람이 다 깔았을 거예요. За 제가 магадгүй тэр хүн Монгол чуулганы баг бүх шалны бэлтааг тэр хүн наасан баха та. 한 번은 자기 집에 갔는데 자기 자매가 쓰는 싱크대 밑에 비탄이 2개 깔려 있는데 그거 다 깨졌더라고. За би нэг удаа тэр хүний гэрлөө утсан. Тэгсэн чинь нөгөө эхнэрийнх нь хоолоо игээ зогстой галтгооных нь тавилганыхын доор нэг хоёр бэлтаа наасан байсан. Хоёр бэлтаа тэр зэгтээ хагарсан байсан. 자매가요. 네가 온 천지 다니면서 비탄 다 깔아줬는데 집에 2장 이거 못 깔아주냐고. За эхнэр чи одоо орон даяар явж тийм ээ одоо бүх газар бэлтаа наадаг хэрнээ гэрийнхээ хоёрхан ширхэг бэлтааг наа чадахгүй байна уу гээл. 회개하셔요. 잉? За тэр хүн гимшээрээ. 예. 그러니까 다른 데 가서 다른 데를 다 하는데요. 자기 집을 돌아볼 시간은 없는 겁니다. За тэр хүн тийм ээ хаа сайгүй явж ингээл ажил хийгээл бэлтаа наадаг хэрнээ гэртээ тийм ээ цаг гаргах, гэрийнхээ ажлыг хийх одоо ингэж завгүй явдаг, завсаргүй. 그러니까 여러분 교회는요. 그리스도 예수의 일을 먼저 하는 사람들 때문에 교회는 잘 되는 겁니다. Үгүй манай чуулган Христ Есүсийн ажлыг төрүүлж хийдэг хүмүүсийн ачаар л сайн сайхан явж байгаа. 그들은 자기가 힘들어도 그거 이겨냅니다. Тэд өөрсдөд нь хэцүү байсан ч хэцүүгээ дэвчдэг. 자기가 상처를 받아도 이겨냅니다. Өөрсдөө шархалж байсан ч дэсэл дэвчэл гардаг. 예. 주님을 원망하지 않고 교회를 원망하지 않고 형제자매를 원망하지 않습니다. Тэд эзэнд гомддоггүй, тэд чуулганд гомддоггүй, тэд ахын дүүстэй гомддоггүй. 왜요? Яагаад вэ? 주님이 먼저니까. Яагаад гэвэл тэдний хувьд эзэн түрүүнд нь байна. 교회가 먼저니까. Тэдний хувьд чуулган түрүүнд нь байдаг. 예, 그들은 부족함을 채워주는 사람이기 때문에 그래요. Тэд бол чуулганы дутуу гүйцэтгэх хүмүүс. 그리고요. За тэгээд 자, 누가복음 17장 다시 돌아가 보세요. Лук 17-оос дахиад харъя. 이 누가복음 17장에 이 9명의 사람이 돌아오지 않은 이유를 설명하는 사건이 뒤에 나옵니다. За Лук 17 дугаар бүлгийн сүүл хэсэгт эргэж ирээгүй 9 хүний шалтгааныг бичсэн байгаа. 자, 이 누가복음 17장 26절부터 보면요. Лук 17-гийн 26 дугаар ишлэлээс ахуулаад 이제 харвал 예수님이 22절부터 해서 끝까지 이 마지막 때에 대한 내용을 쭉 말씀을 하시거든요. За Есүс 22 дугаар ишлэлээс агуулсан энэ бүлэг дуустал төгсгөлийн үетэй холбоотой өгнүүдийг хэлсэн. 예. 그러시면서 이 마지막 때가 노아의 때와 같을 거라고 말씀하십니다. За тэгж хэлэнгээ энэ төгсгөлийн үе Ноагийн өдрүүтэй адилхан байх болно гэж хэлсэн. 26절에 그렇게 돼 있죠. 26 дээр тэгж гарч байна. 그러면서 32절에는 롯의 처에 대한 말씀을 하십니다. За тэгингээ 32 дээр Лотын эхнэрийн талаар хэлсэн байна. 예. 자, 노아의 때 사람들이 먹고 마시고 시집 가고 장가 가고 사고 팔고 집 지었다고 말씀하셨잖아요. За Ноагийн үеийн хүмүүс бол тийм ээ идэж ууж гэрлэж нөхөрт гарцгааж байсан гэж гарч байгаа. 예. 그러니까 이 돌아오지 않은 9명의 사람들이 뭐 하고 살았을 거냐? За тэгвэл энэ эргэж ирээгүй 9 хүн ер нь юу хийж амьдрсан бол 이거 하고 사는 겁니다. ингэж 예. амьдрсан. 먹고 마시고 시집 가고 장가 가고 집 짓고. Эргэж ирээгүй тэр 9 хүн идэж ууж гэрлэж нөхөрт гарцгааж гэр орноо барьж 그리고 누구처럼 사냐? 롯의 처처럼 살아가는 겁니다. тэгээд дээрэс нь ямч хэн шиг амьдрсан байг бол Лотын эхнэр шиг. 여러분 보셔요. Зөвхөн хараад 우리는 마지막 때를 살아가고 있잖아요. бид нэр төгсгөлийн үед амьдарч байгаа хүмүүс. 마지막 때를 살아가는 우리 중에서도 이런 사람들이 많을 겁니다. Төгсгөлийн үед амьдарч байгаа хүмүүсийн дунд хүртэл ийм хүмүүс олон байх болно. 9명의 사람처럼 살아가는 대부분의 사람들은 이렇게 살아가는 겁니다. Тэгэхээр 9 тийм ээ бидний одоо 9 хүн шиг одоо ингэж амьдарч байгаа дийлдэх хүмүүсийн ихэнх нь энэ 9 хүн шиг амьдарч байгаа. 왜 우리가 주님을 우선으로 살지 못할까요? За тэгвэл бид нар яагаад эзнийг түрүүндээ байлгаад амьдарч чадахгүй 우리와 юм бэ? 교회와 복음을 위해서 왜 최선을 다해서 살아가지 못할까요? Бид нар яагаад чуулган болон сайн мэдээний төлөө өөртөө байгаа бүхнээ зориулаад бүхнээ дайчилж амьдарч чадахгүй юм бол? 이 노아 때 사람들처럼 살아가는 모습이 우리 삶 속에 있기 때문에 그렇습니다. Ноагийн үед байсан дүр төрх бидний амьдрал жигсэн байгаа болохоор тэгээд байна. 롯의 처와 같은 모습이 우리 삶 속에서 있기 때문에 그렇습니다. Лотын эхнэрт байсан дүр төрх бидний амьдрал жигсэн байгаа болохоор тэгээд байна. 여러분 지금 우리 시대는 노아의 때와 같습니다. මොши бидний амьдарч байгаа энэ цаг үе Ноагийн өдрүүд. 지금 우리 시대는 소돔 고모라와 멸망하기 직전과 너무 닮아 있잖아요. Бидний амьдарч байгаа энэ цаг үе Содом Гоморгоод сүрхийн өмнөх дүр төрхтэйг адилхан байгаа үстэй. 그러니까 아브라함처럼 살아가는 사람도 있고 Тэгэхээр энэ цаг үед Авраам шиг амьдрах хүн гэж байгаа. 롯과 롯의 처처럼 살아가는 사람도 있는 겁니다. Бас Лот болон Лотын эхнэр шиг амьдрах хүмүүс ч гэсэн байгаа. 롯의 처는 왜 소금 기둥이 됐을까요? Лотын эхнэр яагаад давсан байгаа нь болсон бай.
불타서 없어질 소돔 고모라의 미래를 두고 뒤돌아본 겁니다. Шатаж үнс болж байгаа Содом Гомор руу эргэж харж тэнд найдвараа тавьсан. 우리가 왜 힘있게 신앙생활을 못할까요? Бид нар ягаад хүчтэй итгэлээр амьдрч чадахгүй байна? 계속 세상을 돌아보는 겁니다. Бид нар байсыг л ертөнцийг эргэж харж чадна. 누구처럼? Хин шиг бай? 예, 롯의 처처럼. Лот ихнэр шиг. 롯의 처처럼 계속 세상을 향해서 돌아보고 세상의 소망을 두고 살아가는 겁니다. Бид нар Лот ихнэр шиг байсыг л ертөнц рүү ороод байсыг л ертөнцийн зүйл найдвараа тавьд амьдраад байна. 그래서 한 명의 문둥병자처럼 힘있게 무사하는 거예요. Тийм учраас бид бүхэн эргэж ирсэн эдгсэн тэр уям өвчтөг хүн шиг амьдрч хүчтэй амьдрч чадахгүй. 좀 더 좋은 집에 살고 싶고, Жохон тийм ээ гоё гэр орнд амьдрах юмсан. 좀 더 좋은 차 타고 싶고, Жохон гоё машин унаад явах юмсан. 그런 욕심이 세상을 향한 욕심이 우리 속에도 있는 겁니다. Ийм ертөнцийн шунал бидний дотор жигсэн байна. 그래서 세상에 한 발을 두고 교회에 한 발을 두고 그런 어정쩡한 위치에서 신앙생활을 하고 있는 거예요. Тийм учраас ертөнц дээр нэг хөлөө тавьчихаа, чуулган дээр нэг хөлөө тавьчихаа ингээд нэг хоёрын хооронд завсрын итгэлээр амьдрж байгаа хүмүүс ч гэсэн байна. 예, 그 대표적인 사람이 디모데후서 4장에 나오는 데마라는 사람입니다. Тэгэхээр үүний төлөөлөл болсон хүн бол 2 дугаар Тимотер гарч байгаа Дэм гэдэг хүн. 보니까요 데살로니가 너무 살기 좋아 보이는 겁니다. За тэр хүн ингээд Теsalоникийг харсан чинь амьдрахад үнэхээр гоё санагдсан. 야, 내가 바울 사도 따라다니면서 너무 고생을 너무 많이 했는데 За биэлж Паулыг дагаж яваад маш их зовсон. 나 이제 데살로니가에 가서 좀 재밌게 남은 인생을 살아봐야 되겠다. Одоо Теsalоник руу явж үлдсэн амьдралаа зугаатай сайхан өнгөрүүлээ. 그리고 바울을 버리고 데살로니가로 갔습니다. Тэгж бодоод Илч Паулыг орхиод Теsalоник руу яваад өгсөн. 거기 뭐라고 설명이 되어 있습니까? За ард нь юу гэж тайлбарладаг вүлээ? 이 세상을 사랑하여. Өнөө үеийг хайрласандаа. 그렇게 돼 있죠. Тэгж гардаг 예, тийм. 롯의 저처럼 이 세상을 사랑하여 뒤를 돌아보고 데살로니가로 갔던 겁니다. Лотыг нэр шиг энэ ертөнцийг хайрлаад энэ ертөнц рүү эргэж хараад Теsalоник руу явсан. 데마가 천국에 가서 예수님 만났을 겁니다. Дэм Девочнд очоод Есүстэй уулзсан баг. 예수님이 데마에게 뭐라고 물어보셨을까요? Есүс Дэмээс юу гэж асуусан бол? 데마야 세상이 그렇게 좋더냐? Дэм ертөнц тийм гоё байсан уу? 내가 너에게 준 은혜보다 그 세상이 그렇게 좋더냐? Миний чамд өгсөн нэгүслийн дэргэд ертөнц тийм гоё байсан юм уу? 그렇게 아마 예수님이 데마에게 물어보셨을 겁니다. Магадгүй Есүс Дэмээс ингэж асуусан баг. 여러분, 우리에게도 그렇게 물어보시지 않겠습니까? Биднээс ч гэсэн ингэж асуухгүй гэж үү? 예, 세상이 그렇게 좋더냐고. ертөнц чамд тийм гоё байдаг юм уу? 여러분 이스라엘 왕 중에 다윗이라는 사람이 있습니다. Израилийн хаадуудын дунд Давид гэдэг хаан байсан. 다윗은 하나님께로부터 정말 많은 은혜를 받았잖아요. Давид бурхнаас асар их нэгүслийг авсан. 예, 양을 치던 사람인데 하나님이 왕을 삼아 주셨습니다. Хончин байхад нь бурхан хаан болгосон. 그가 왕이 되고 나라가 강해졌습니다. Тэр хаан болсон чинь улс нь хүчрэг болсон те. 그가 전쟁터에 나가지 않고 잠을 자고 있다가 죄를 짓잖아요. Тэр нэг удаа дайнд явуулгүй үд болтол унтаж байгаад сэрэд гим нүгэл хийсэн. 남편이 있는 여자를 취하고 그 남편을 죽게 했습니다. Нөхөртэй эмэгтэйг авч ирээд тэр эмэгтэйтэй унтаад нөхрийг нь алсан. 나단 선지자가 찾아와서 이야기하잖아요. Натан иш зүйлэгч ирээд хэлсэнтэй. 어떤 사람 집에 손님이 찾아왔는데 자기 집에 짐승이 많은데 놔두고 이웃 집에 하나 있는 짐승 가져와서 잡아서 자기 손님 대접했습니다. За нэг баяныг ирж очин ирсэн. Тэгсэн чинь баян өөрийнхөө гэрийн хонь малнаас гаргалгүй дэрэгдээ байсан ядуу байлынхаа нэг ганц тэмээ хургийг нь аваад тэрийг нийлээд зочноод айлчсан. 이런 사람 어떻게 해야 됩니까? Энэ үнийг одоо яах вэ? 이렇게 물어보잖아요. Ингэж асуудаг те. 다윗이 노하면서요 그런 사람이라고 하면서 막 분노합니다. Давид хэлгнээ тийм хүн хаана вэ гэж уурладаг штеп. 그때 나단 선지자가 다윗에게 뭐라고 했습니까? Тэр үед Натан иш зүйлэгч Давидд юу гэж хэлсэн бэлээ? 당신이 그 사람이라. Та бол тэр хүн. 예, 당신이 그 사람이라. Та бол тэр хүн. 그 뜻이 무슨 뜻이에요? Энэ юу гэсэн үг вэ? 당신이 그 은혜를 잊은 사람이란 뜻입니다. Та энэ нэгүслийг мартсан хүн. 당신 은혜 잊은 사람입니다. Та бол нэгүслийг мартсан хүн. 하나님이 당신에게 그렇게 큰 은혜 주셨는데 Бурхантай ийм агуу нэгүслийг өгсөн шүү дээ. 당신이 그 사람입니다. Та бол тэр хүн. 당신이 그 은혜 잊고 살아가는 사람입니다. Та нэгүслийг мартаад явж байгаа хүн. 예. 여러분 우리는 어떻습니까? Бидний дүүл ямар байгаа бол 여러분 우리는 그 은혜를 기억하고 살아가고 있습니까? бидний ер нь нэгүслийг санаад явж байгаа болоо. 여러분 다윗이 그 범죄하고 난 다음에 나단의 책망을 받고 기록한 시가 시편 51편이잖아요. Давид гим нүгэл хийгээд Натан иш зүйлэгчээр зэмлүүлснийхаа дараа дуулал 51 бүлгийг бичсэн. 거기 보면 다윗이 지었던 죄에 대한 내용이 없습니다. Үгүй дуулал 51 бүлэг дээр Давидын хийсэн гим нүглийг бичээгүй. 예. 다윗이 살인죄를 짓고 간음죄를 지은 건요 결과지 원인이 아니에요. Давид хүн ассан, хүнтэй завхаарсан энэ бол
түүний хийсэн үйлдэлийн үр дүн гол шалтгаан нь харин биш. 예. 그 시편 51편에서 가장 우리가 기억하는 구절이 어떤 구절이냐면 Тэгэхээр дуулал 54 үлгээс бид бүхний хамгийн их санаж авах ёстой үг ямар үг вэ гэвэл 12절입니다. 12 дугаар ишлэл. 12절이 뭐예요? 12 дээр юу гэж гардаг вүлээ? 구원의 즐거움을 회복시켜 주십시오. 그 구절입니다. Авралын маань баяр баясгалан надад дахин сэргээж өгөөч гэж гардаг. 찾아볼까요? За өдөр олж унших уу? 예, 시편 51편 Дуулал 51. 12절입니다. 51-ийн 12. 읽어보세요. 12-ыг уншия. Авралынхаа баясгаланг надад сэргээж өгч хүсэл зоригийнхоо сүнсээр намайг тэтгэж. 다윗의 마음속에 구원의 즐거움이 사라진 겁니다. Давидын сэтгэлд байсан авралын баяр баясгал нь алга 예, болчихсон. 그것 때문에 게으름이 찾아왔습니다. За үүнээс болоод залхуурсан. 그리고 간음죄를 짓고 살인죄를 지은 겁니다. Тэгэд хүнтэй завхаарч хүн алсан. 그러니까 가장 중요한 이유는 구원의 즐거움이 사라진 겁니다. Тэр энэ хүний хувьд хамгийн том шалтгаан нь юу байсан бэ гэвэл авралынхаа баяр баясгалан алдсан. 그래서 이 시편 51편에서 구원의 즐거움을 회복시켜 주십시오 이렇게 이야기한 거예요. Тийм учраас тэр дуулал 54 үлэг дээр авралын минь баяр баясгалан сэргээж өгөөч гэж бичсэн байна. 그러면 우리가 이 한 명의 문둥병자처럼 그렇게 살아가지 못하는 이유가 뭐냐? За тэгвэл бидний хувьд эргэж ирсэн энэ уйман өвчтөй хүн шиг амьдрч чадахгүй байгаа шалтгаан маань юу юм бол? 뭐가 없어진 거예요? Бидний юу байхгүй болсон байна? 예, 구원의 즐거움이 없어진 겁니다. Тийм ээ, бидний авралын баяр баясгалан байхгүй болсон 예, байна. 그 첫사랑의 즐거움이 나한테 없어진 겁니다. Та сайн хараарай. Таны анхны хайр танаас байхгүй болсон байгаа. 구원의 즐거움이 있으십니까? Таны дотор таны авралын баяр баясгалан байна уу? 모든 문제는 거기서 나오는 거예요. Бүх асуудал үүнээс л эхэлдэг, үүнээс үүдэн гардаг. 요한계시록 2장과 3장에 보면 7교회가 나오잖아요. Эцэст 2 3 дугаар үлэг дээр 7 чуулганы талаар гарч байгаа. 에베소 교회에서 시작해서 라우디게아로 끝이 납니다. Эфес чуулганаар эхлээд Лаудик чуулганаар дуусдаг. 에베소 교회의 문제는 첫 사랑을 버린 겁니다. Эфес чуулганы гол асуудал нь тэд анхны хайраа мартсан. 라우디게아의 문제는 신앙이 미지근해진 겁니다. Лаудик чуулганы асуудал юу байсан бэ гэвэл итгэл нь бүлээн байсан. 첫 사랑을 버린 신앙의 결과가 미지근해지는 겁니다. Анхны хайраа алдах юм бол ямар үр дүн төрөх вэ? Итгэл нь бүлээн бүлгэр болно. 그러면서 뭐라고 이야기합니까? Тэгингээ юу гэж хэлдэг вэ? 나는 부자라 부유하여 부족한 것이 없다. Би баян, би хангалуун надад дутах зүйл байхгүй. 첫 사랑을 버리면 신앙이 미지근해지는 거예요. 그래서 анхны хайраа мартах юм бол итгэл бүлээн болно. 그리고 이 세상의 부요한 것으로 만족하고 살아가는 겁니다. Тэгж яадаг вэ гэвэл энэ дэлхий дээрх баян цатгалан амьдралдаа бардаж ханж амьдрдаг. 여러분 우리가 처음 구원 받았을 때 어땠습니까? Бид нар анх аврагдахтаа ер нь ямар байсан бэлээ? 아무것도 없어도 좋았던 겁니다. Бид нар тэр үедээ надад юу ч байхгүй байсан ч зүгээрээ л гэж боддог 이 байсан. 추운 겨울에요 여기에 막 얼음이 다 달리는데도 걸어서 우리가 다 교회당에 왔습니다. Гэхдээ бид нар тэр үед тийм ингээл хүүтэн өвлийн үйлрэл ингээл нүур ам маань бүүн цас мөс ингээл цам болцоод байхад үртэл чуулганараа гүгэл алхаад ирдэг байсан шүү дээ. 맞습니까? Тийм биз дээ. 예. 그 불편한 자리에 앉아서요 하루 3번 집회해도요 다 들었습니다. За тэгэл нэг духгүй зааланд ингээл өдөрт 2 3 удаа семинар хийж байхад үртэл бүгд ингээл суугаад сонсдог байсан. 우리요 그런 열정이 있던 사람들이었습니다. Бид нар тухайн үед тийм халуун сэтгэл байсан. 맞습니까? Үнэн үү? 예. 몽골의 영하 30도의 온도를 녹일 수 있을 만큼의 열정을 가지던 분들 여러분들이 Монголын хасах 30 хэмээн хүүтнийг хүртэл хайлуулах, дулаацуулах хэмжээний халуун сэтгэл бидний дотор тухайн үед байсан. 베스노 예 있었습니다 그때 Байсан шүү дээ. 있었어요 지금도 있어요 Байсан уу? Одоо ч гэсэн байна уу? 베노 예 지금도 있어야 돼요 Одоо ч гэсэн байх 예, хэрэгтэй. 그 처음 사랑이 지금도 있어야 됩니다 Таны тэр үеийн тэр анхны сэтгэл чинь одоо ч гэсэн байх хэрэгтэй. 그 처음 사랑이 식어질 때 모든 신앙의 문제가 생기는 거예요 Анхны тэр хайр хөрөх юм бол тэр хайрыг алдах юм бол бүх итгэлийн асуудлууд үүсдэг. 차가 없어서 Машингүй байна уу? Би машингүй. 뭐가 불편해서 Энэ маань л нэг болж өгөхгүй. 예, 차가 없는 게 문제가 되는 게 아니에요 Машингүй байх чинь асуудал биш үсттэй. 예, 주님을 향한 사랑이 식은 게 문제죠 Таны эзний хайрлах хайр чинь хөрчөхөд байна. 제가요 지금도 저희 아내를 사랑하지만 옛날에는 더 사랑했습니다. Би одоо ч гэсэн эхнэртэй хайртайч өмнө нь бүр илүү хайрладаг байсан. 그리고 사랑이 식으면요 뭐 해달라고 하면 아이고 야트라가테가 되는 거예요. Тэр хайр өрөх юм бол нэг юм хийгээд өгчих юм бол ямар ядаргаатай юм бэ гэж бодоод эхэлдэг. 예, 듣고 있으면 안 되는데 Одоо нэг одоо сонсчиж болохгүй дээ. 이번에도 동계 오는데 막 집에 있는 오만 쓰레기 다 모아서 갖다 버리라고 하더라고요. За сая өлийн цуглалтаар ирэхээ үжээс чи гэртээ байсан хамаг хогоо ингэж овоол тавьчих энийг гаргаж хай гээл надад хэлсэн. 제가 웃으면서 들고 나오면서 돌아서서 뭐라고 За 했겠습니까? би энийгээл нөгөө хогийг нь барьчаад эргэж хараад тийм ээ юу гэж утсан бол
들어갔대만 하면서 나왔겠지요. Ядаргаа тамиг жилээл гарч ирсэн байж таарна шүү дээ. 사랑이 식으면요 힘든 게 되는 거예요. Хайр өрөх юм бол их төвөгтэй санагдаад их хэцүү болоод эхэлдэг. 예, 여러분 신앙생활이 힘든 게 아닙니다. Үгүй итгэлийн амьдрал бол хэцүү биш. 우리 삶이 어려워진 게 아니에요. Бидний амьдрал нэг хэцүү болоод байгаа юм биш ээ. 주님을 향한 우리의 사랑이 식은 겁니다. Бидний энэ дотор байгаа эзнийг гисэн хайр маань хөрчөөд байна. 예. 그래서요 예수님이 베드로에게 물어보셨잖아요. Есүс Петрээс асууж байсан те. 너 나 사랑하냐고. Чи намайг хайрладаг уу? 지금 우리에게 똑같이 물어보실 겁니다. Яг одоо биднээс ч гэсэн ингэж асууж байна. 너 나 사랑하냐고. Чи намайг хайрладаг уу? 너 옛날에 너 나 사랑했었냐고 지금도 사랑하냐고. Чи өмнө нь намайг хайрлж байсан шиг одоо ч гэсэн намайг хайрладаг уу? 사랑하십니까? Та хайрладаг уу? 예. 주님 사랑하면 은혜 보답하고 살아가는 거. Хүмүүс эзэнд хайрдаг хүн авсан нэгүсэлтэд хариулж амьдэрдэг. 예. 그리고요. За тэгээд 이 9명 왜 안 돌아갔을까? энэ 9 хүн яагаад эргэж ирээгүй вэ? 예. 또 한 가지 이유는 이런 걸 거예요. За дараагийн нэг шалтгаан нь энэ. 다른 사람 안 가니까. Бусд нь очихгүй штэ гэх. 예. 한 명만 돌아가고 다른 사람 안 가는 거예요. Нэг нь л эргэж очиод бусд нь очоогүй. 예. 눈치 봤을 겁니다. Тэгэхээр хүн хараад байсан. Би өнийг 그죠? хараад байсан. Тийм багаж? 한 명이요. 너무 감사하면서 예수님께 감사하러 돌아간 겁니다. За нэг нь ингээл баярлал хөөрөөл Есүс рүү талархах гал очсон. 이 9명이 서로 눈치 봤을 거예요. Нөгөө хэсэнд би өнийг хараад байсан. 보니까 아무도 안 가거든. За би өнийг харсан чи хэн ч хөдлөхгүй байгаа гэсэн. 만약에 거기서요 한 명이 또 가고 한 명이 또 갔으면 어떻게 됐을까요? Магадгүй тэнд байсан хүмүүсийн нэг нь явал араас нь ахаад нэг нь явсан бол яах вэ? 예, 어쩔 수 없이 갔을 거예요. 다른 사람도 가니까. Тэг яах чаргагүй л явна штэ бусд нь яваад байгаа юм чинь. 돼? 분명히 그랬을 거예요. Тэг яалчгүй тэгэн штэ. 근데 이렇게 눈치 보는데 한 사람 외에는 다른 사람 안 가는 겁니다. За би өнийг хараад байсан чинь нэг нь л яваад өөр хин ч явахгүй байгаа дэс. 예, 여러분 우리도 그럴 때 있죠. Үгүй бид нар ч гэсэн ийм тохиолдол байдаг. 예, 다른 사람은 안 하는 거예요. Бусд нь хийхгүй штэ. 예, 눈치 보는 겁니다. Ингээд хүн хараад байдаг. 야, 오늘 목사님이 봉사하러 나오라 했는데, За өнөөдөр пастор үйлчлэлээ гэж хэлсэн. 야, 교회에서 오늘 이런 일을 한다고 했는데 Чуулган дээр өндөр ийм ажилтаа гэсэн. 다른 사람 가나? Бусд нь ер нь очих 예, уу? 다른 사람이 가는지 안 가는지 살펴보는 거예요. Бусд нь очих уу үгүй гэдгийг ингээд хараад байж байдаг. ажиглаад байж байдаг. 다른 사람이 가면 나도 가고, Бусд нь очих юм бол дагаж очиод. 예, 다른 사람 안 가면 나도 안 가고. Бусд нь очихгүй бол очихгүй 예, үлдчихдэг. 우리가 그렇게 신앙생활을 할 수도 있습니다. Бид нар ингэж итгэлээр амьдарч болно. 여러분 이 누가복음 17장에요. Луг 17 дээр. 예수님이 그 돌아온 한 명이 이렇게 물어보잖아요. Луг 17 дээр Есүс эргэж ирсэн ганц хүнээс ингэж асуусан. 9명 어디 갔느냐 이렇게 물어보셨습니다. Босож өссөн хаана вэ? 근데 이 사람이 뭐라고 대답합니까? Тэр энэ хүн юу гэж хариулсан бэ? 아무 대답도 안 하죠. Энэ хүн юу ч хэлээгүй. 예, 야 9 어디 갔느냐 물어보셨을 때요. Босож өссөн хаана вэ гэж асуух үед 저 같으면 이렇게 말했을 것 за 같아요. би л байсан бол ингэж хэлнэ. 예수님 그 나쁜 놈들이요 다 갔다고. Есүсээ тэр муу өмнөд бүгд яваад өгсөн, алга болсон. 뭐 예수님 생각도 안 하고 다 갔다고. Гэхдээ Есүс таны талаар бүр бодохгүй зүгээр л явж ийлээ шүү дээ. 예, 저 같으면 그렇게 했을 것 같은데 Би л байсан бол тэгхүйсэн. 이 사람은 아무 말 하지 않았습니다. Гэтэл энэ хүн юу ч хэлээгүй. 왜 안 했을까요? Яагаад юм дуураагүй вэ? 여러분 신앙은 각자인 겁니다. Хүмүүсийн итгэл тусдаа хувь хүнийх өөрийнх нь. 9명이 하든 말든 자기는 하는 겁니다. Тэр юус нь очно уу байна уу хамаагүй би очно. 그죠? 그래서 이 그래서 사람이요 아무 말 안 한 거예요. Тийм учраас энэ хүн юу ч дуураагүй. 예. 불평하지 않았습니다. Энэ хүн энд гомдлоогүй. 예, 원망하지 않았습니다. Энэ хүн энд тийм ээ бухимдаагүй. 예, 9명을 판단하지 않았습니다. Нөгөө ёсоо шүүгээгүй. 우리가 신앙생활을 눈치 보고 하잖아요. За бид нар итгэлээр ингээл хүн харж амьдраад тах юм 그러면 бол 이렇게 되는 거예요. ингэн. 다른 사람 안 하고 자기만 했을 때는 다른 사람 판단하는 겁니다. За бус хүмүүс хийгээгүй өөрөө хийчихсэн байх үед бусдыг шүүдэг. 왜 나는 매일 나오는데 누구는 안 나올까? Би одоо өдөр болгон ирээд тахад эднэр яагаад ирэхгүй байгаа юм? 예. 그렇게 다른 형제자매들을 판단하면서 정죄하면서 신앙생활을 하게 돼 있습니다. Ингэж бусад ахын дүүсээ яллаж, шүүж, буруутгаж итгэлээр амьдрна. 근데 내가 정말 감사하잖아요. Харин би үнэхээр өөрөө талархаж 그러면 амьдрвэл 다른 사람이 하든 안 하든 아무 상관없이 하는 겁니다. бусд нь хийн үү, хийхгүй байна үүдгээс үл хамааран өөрөө хийгээл явж байна. 여러분 신앙생활은 각자입니다. Хүмүүс итгэлийн амьдрал бол тус их. 그러죠? Тийм биз дээ. 예수님은 우리를 위해서 죽어 주셨지만 나를 위해 죽어 주신 겁니다. Есүс бидний төлөө өгсөн ч гэсэн миний төлөө өгсөн. 예. 그래서요. 다른 사람이 어찌하든 자기 일을 하는 거예요. Тэгэхээр бусд нь яадаг ч үсэн хамаагүй та өөрийнхөө л ажлыг хийгээрэй. 예. 그거 기억하셔야 됩니다. Энийг сайн санаж аваарай. 자, 그리고요. За тэгээд 이것도 한번 생각해 봅시다. энэ талаараас бүгдээрээ жоохон бодож үзье. 이 예수님이 9명을 찾으셨잖아요. За Есүс 예수님이 왜 9명이 어디 갔냐고 찾으셨잖아요. За Есүс нөгөө 9 нь хаана байна уу гэж асуусан те. 예.
제가 이 성경 읽으면서 이런 생각이 들었습니다. За энэ үгийг уншаад надад ингэж бодогдсон. 내가 예수님이면 그 9명을 다시 문둥병을 들게 했을 것 같아. 틀림없이. За би лав Есүс байсан бол нөгөө эсийг чинь эргүүлээд оюун өвчтөд болох байсан. 제 성격상 그렇게 했을 것 같아요. Миний зан ямар ч сантиметр тэгэхээр зан ер нь бол тэхэл байсан. 어떻게 용서합니까? Яаж уучлах юм бэ те? 이 은혜를 못 얻은 것들 다시 문둥병 들으라고. Хүний ач тусыг хүний нэгүслийг боддог юмнуудыг дахиад оюун өвчтөд болгоно гэж. 더 심하게 문둥병이 들게 했을 거예요. Бүр хүнд оюун өвчтөд болгочих магадгүй. 예. 근데 예수님은 사랑이 많으신 분이니까 그렇게 안 하셨습니다. Тэгээ Есүс хайраар бэлхэн учраас тэгээгүй. 예. 여러분, 이거요. 예수님이 왜 9명을 찾으셨는지 아십니까? 그래서 예수스 яагаад нөгөө эсийг хайсан бол 야, 너희 은혜 받았는데 왜 은혜를 감사하러 왜 안 와? та нар нэгүслийг авчаад яагаад нэгүсэлдээ талархаар ирэхгүй байгаа 그것 юм бэ? 때문에 찾으신 게 아니에요. Гүн ийм шалтгаанаар ийм санаагаар асуугаагүй. 예. 자, 누가복음 17장 돌아가 보세요. За Луг 17-оос өдрөө харъя. 누가복음 17장 Луг 17 17절부터 19절까지 보겠습니다. 17-оос 19 хүртэл. 예. 자, 읽어 볼게요. За уншия. Есүс 10 хүн идгэлэгсэн биш үү? Бусаж өсөн хаан байна. Энэ харь хүнээс өөр хинч бурханд алдрыг нь өргөхөөр буцаж ирсэнгүй юу гэд тэр түнд бос замаараа яв. Итгэлчин чамайг идгэлээ гэв. 예. 이 19절에 보면 내 믿음이 너를 구원하였느니라 그런 말씀이 나오죠. 19-дээр итгэлчин чамайг идгэлээ гэв гэдэг үг гарч байна те. 예. 여기서 구원은 이 문둥병이 낫는 구원이 아니에요. За энэ гарч байгаа идгэлээ гэдэг нь уйман өвчин тийм эдгэснийг хэлээгүй. 예. 이 사람이 지금 이미 문둥병에서 구원을 몸이 깨끗해서 돌아왔잖아요. За энэ хүний хувьд бол уйман өвчин эдгчгээд эрүүл болчоод эргэж ирээд энэ зогсож байгаа шүү дээ. 여기서 말하는 내 믿음이 너를 구원했다는 말은 이 사람이 영원히 구원받은 걸 이야기합니다. Энэ дээр гарч байгаа итгэлчин чамайг идгэлээ гэж байгаа энэ үг нь энэ хүний сүнс эдгсэн сүнс аврагдсан гэсэн үг. 그러니까 이 예수님이 왜 아홉을 찾으셨냐면 Ягаад энэ үед нөгөө эсийг нь хайсан бол 더 주시고 싶은 은혜가 있는 거예요. бүр нэмж өгөх нэгүсэл байсан бай. 그래서 그 아홉을 찾으신 겁니다. Тийм учраас нөгөө эсийн талаар асуусан. 이 한 명은 돌아와서 몸도 고쳐졌고 영혼도 구원받은 거예요. Энэ ганцхан эргэж ирээ тийм ээ. Биеийн чидгсэн сүнсэн ч бас давхар ингэж идэгцсэн аврагдсан. 우리에게도 마찬가지인 겁니다. Хүмүүсээ биднэрийг адилхан. 너 왜 신앙생활 잘해봐라. Чи итгэлээр нэг сайн амьдрах тал та. 왜 그 말씀하시냐면 더 주시고 싶은 게 있는 거예요. Ягаад бид ингэж хэлээд байгаа? Бидэнд бүр илүү нэмж өгөхийг хүсэж байгаа зүйл байгаа. 요한복음 1장에 보면요. 은혜 위에 은혜라는 말씀이 나오잖아요. Йохан 1-дээр нэгүслийн дээрх нэгүсэл гэдэг үг гардаг тийм. 구원받고 신앙생활 잘하면 주님이 주시고자 하는 은혜가 더 많이 있는 거예요. Хүмүүс аврагдаад итгэлээр амьдарч байгаа хүнд эзний өгөх нэгүсэл бүр их байгаа. 그래서 주님이 그 아홉을 찾으신 겁니다. Тэр их нэгүслийг өгөх гэж л Есүс нөгөө эсийг нь асуусан. 자, 보세요. Зомсоо хардаа. 나는 구원해 주신 게 너무 감사해서 교회 안에 붙어서 신앙생활 했습니다. За би тийм ээ аврагдсандаа ингээд талархаад чуулгантай холбоотой итгэлээр амьдарч байна. 그런데 가만히 돌아보세요. 받은 은혜가 너무 많지 않습니까? Хүмүүс та бүхэн туусан амьдралаа эргээд хардаа. Таны авсан нэгүсэл бүр дэндүү их байгаа ч дээ. 내 자녀가 구원을 받았습니다. Таны өөр хүүхэд аврагдсан 내 байна. 사랑하는 가족이 구원을 받았습니다. Таны хайртай гэр бүлийнхэн аврагдсан байна. 그 사람들이 믿음 안에서 살아가고 있습니다. Тэр хүмүүс чинь итгэл дотор амьдарч байна. 안 그래요? 뭐 나는 힘이셔. 그냥 은혜에 감사해서 살았는데 주님이요 너무 많은 은혜를 우리에게 주고 계시는 겁니다. Та аврагцсанаас хойш зүгээр л энэ аврагдсан нэгүсэлдээ талархаад амьдарсан гэтэл эзэн танд бүр илүү их нэгүслийг дээрээс чинь нэмж буулгасан. 내 자녀를 내가 구원했습니까? Та өөрийнхөө хүүхдийг өөрөө аварсан юм уу? 아니에요. үгүй 내 ч дээ. 가족을 내가 구원한 게 아니에요. Та өөрийнхөө гэр бүлийг өөрөө авраагүй ч дээ. 저도요 아무 철없던 아들 여기 왔잖아요. 아무것도 모르는 아들들 여기 왔잖아요. 두 За 아들이. одоо миний хоёр хүү юугаач мэдгүй Монголд ирж ирсэн. 예. 근데 구원받고 주님 안에서 살아가고 있는 게 은혜인 겁니다. Гэхдээ ингээ одоо аврагдаад итгэл дотор ингээд амьдарч байгаа нь үнэхээр эзний нэгүсэл. 예. 가만히 돌아보면 은혜 아닌 게 없는 거예요. Туулсан амьдралаа эргээд харах юм бол нэгүсэл биш гэж хэлэх зүйл нэг ч байхгүй. 예. 나는 그 은혜를 감사해서 신앙생활을 하고 있는데 Би зүгээр л энэ авсан нэгүсэлтэй талархаад итгэлээр амьдарч байгаа. 주님은요 너무 많은 은혜를 주고 계시는 거예요. Гэтэл эзэн маш их нэгүслийг дээрээс мань нэмж буулгаад байна. 그 쌓아두신 은혜가 있는 거예요. 쌓아두신 은혜가. Овоолжсон хоримтлуулсан нэгүсэл байгаа. 그걸 주시려고 아홉을 찾으시는 겁니다. Тэрийг өгөхгүй эзэн нөгөө эсийг нь асуусан. 여러분 여기 있잖아요. Замс эний хартаа. 이 은혜라는 찬양 아시죠? Энэ нэгүслэдэ магтандаг мэднэ үстэй. 예. 이 은혜라는 찬양에 이런 가사가 있습니다. За энэ дуу ийм үгтэй. 제가 한국어로 불러드릴게요. 한국어로. За би та бүхэн солонгосоор дуулаад өгье. 내가 하나님의 자녀로 살며
오늘 찬양하고 예배하는 삶, 복음을 전할 수 있는 축복이 당연한 것 아니라 은혜였소. 모든 것이 은혜, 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 한없는 은혜, 내 삶에 당연한 것 하나도 없었던 것은 모든 것이 은혜, 은혜여소. 맞습니까? Тийм үү? 네. 내가 하나님의 자녀로 살아온 시간들, За би бурхны хүүхдийн хуваар амьдарч байгаа. 내가 복음을 전하면서 살아가고 있는 모든 것들, Сайн мэдээг тараагаад амьдарч байгаа энэ бүх зүйл маань 예, 당연한 게 아니라 다 은혜인 겁니다. мэдээжийн зүйл бусаа бүгд нэгүсэл. 예, 주님이요 Эзэн 많은 은혜를 쌓아두시고 돌아와서 살아보라고 이야기하시는 거예요. маш олон нэгүслийг овоолцоход эргэж ирээд амьдраа гэж байна. 예, 그리고요 자, тэгээд 또 한 가지 이유가 있습니다. дахиад нэг шалтгаан байгаа. 은혜를 보답하면서 살아보라. 그게 무슨 뜻이냐면 Нэгүсэлтэй хариу барьж амьдраа гэж байгаа энэ үгний утга юу вэ гэвэл 내가 너를 가장 가치 있는 삶을 살게 해주겠다 그 뜻입니다. би чамайг хамгийн үн цэнтэй хүн болгож амьдруулъя гэсэн үг. 우리는 은혜를 보답하고 주님 영광을 위해서 살아가는 거 자기 희생이라고 생각하잖아요. За бид нэр нэгүсэлд хариу барьж эзнийг алдаршуулж амьдрж байгаагаа өөрийгөө золиослж байна гэж боддог. 아니에요. Үгүй шүү дээ. 그게 가장 가치 있게 인생을 살아가는 겁니다. Ингэж амьдрж байгаа чинь та хамгийн үн цэнтэйгээр амьдрж байна гэсэн үг. 그래서 내가 너 가장 멋지게 살게 해주겠다. Би чамайг хамгийн сайхан хамгийн гоё амьдралтай хүн болгож өгье. 그래서 주님이 우리를 찾으시는 거예요. Тийм учраас эзэн биднийг хайсан. 여러분 아가서 한번 보세요. За 우리 Соломоны дуу номоос харъя. 아가서 1장을 보겠습니다. Соломоны дуу 2. 구절을 볼게요. 2-ын 9. 1장 9절. 1-ийн 9 юм байна. 1장 9절입니다. 1-ийн 9. 읽어보겠습니다. За 1-ийн 9-ыг хамт уншийе. Фараоны тэрэгнүүд дундах гүтээ амаргаа би харьцуулнам билээ. 1장 9절? 예. 여기 보면 내 사랑아 내가 너를 바로의 병거의 준마에 비하였다 이런 말씀이 나오죠. За 1-9 дээр Фараоны тэрэгнүүд дундах гүтээ амаргаа би харьцуулнам билээ гэдэг үг гарч байна. 이게 솔로몬이 사랑했던 이 술람미 여인을 바로의 준마로 비유했습니다. За тэгэхээр Соломоны хайрладаг байсан одоо энэ шүнэн эмэгтэйг Фараоны одоо адуутай Фараоны гүтээ зөөрлсөн байна. 예수님이 구원받은 성도를요 병거의 준마로 보시는 거예요. За Есүс аврагдсан Христэд итгэж хүнийг дайны морьтой зөөрлөдөг. 예. 그래서 보세요. 주님은 이제 우리를 이렇게 살게 해주고 싶은 겁니다. 에전 биднийг ингэж амьдраасаа гэж хүсэж байгаа. 이렇게 주님의 은혜에 보답하면서 정말 주님을 위해서 멋지게 사는 사람으로 만들어주고 싶은 겁니다. Эзэн нэгүсэлд хариу барьж эзний төлөө үнэхээр гоё гайхалтай амьдраасаа гэж хүсэж байгаа. 예. 근데 이거 보세요. Гэтэ нэг хараа. 이게요. 테를지 말이에요. 테를지 말. За энэ бол тэрэлжид байдаг морь. 예. Тэрэлжин морь. 이게요. 한국에서 손님들 태우는 말입니다. За Солонгос улсад юм гадаадаас жуулчин ирэх юм бол жуулчдын ундаг морь. 달릴 의지가 없어요. 얘들은. Гэхдээ энэ морнууд бол тийм ээ давхийгүй гэсэн тийм ээ ямар ч тийм хүсэл байхгүй байгаа ч тийм ээ. 위에서 막 아무리 추해도요. 니는 추해라 나는 걸어간다 이렇게 살더라고. За дээр нь 보니까. ингээд суугаад тэснэн чүү гэж хэлсэн. За чи өөрөө чүү гэж намайг ташуурдаг юм байгаа. Би бол тийм ээ давхий гэж бодохгүй өнөө гэж одоо алхаад явж байдаг тийм. 여러분 이렇게 살고 싶습니까? Та бүхэн ингэж амьдрмаар байна уу? 주님이요. Эзэн 요렇게 살게 해주고 싶은 거예요. эзэн намайг ийм амьдралтай болгомоор байна. 예. 이 테를지 말들은 꿈을 거세당한 겁니다. 꿈을. Энэ тэрэлжин морнууд мөрөөдлөө нэгэсэндээ засуулсан, хөнгөлүүлсэн гэсэн. 예. 근데 주님이 우리를 요렇게 안 사용하고 싶은 거예요. Эзэн биднийг ингэж хэрэглэхийг хүсэхгүй байгаа. 주님의 준마로 정말 멋지게 우리를 사용하시고 싶어요. Эзэн биднийг өөрийнхөө дайны морь болгож үнэхээр тийм ээ гайхалтайгаар хэрэглэх. 그래서 돌아와서 살아보라고. 그래서 Тийм 돌아와. учраас чи эргэж ирээд нэг ингэж амьдрч үзээ гэдэг. 이해되십니까? ойлгож байна уу? 예. 그것 때문에 아홉을 찾으시는 거예요. Ингэх гэж л нөгөө эсийг нь асуусан. 돌아가야 되지 않겠습니까? Одоо ирэх ёстой биш гэж юу? 예. 돌아간 한 명의 문둥병자처럼 살아야 되지 않겠습니까? эргэж ирсэн тэр эдгсэн ганц хүн шиг бид хүн амьдрах ёстой биш гэж юу? 누구를 위해서? Хэний төлөө вэ? 자기를 위해서 사는 거예요. Өөрийнхөө төлөө. 여러분, 자 마무리합니다. 예. За одоо ерхэд нь зэгцлэе. 예. 너무 늦은 감사는요 감사가 아니에요.
хитрхи оройтсон талархал биш. 그건 후회입니다. 후회. Тэр бол харамсал. 예. 어떤 집에요 За нэг айлд 아들이 하나 있었습니다. нэг хүү байсан байна. 얼마나 애가 별난지 옷 입혀서 밖에 보내려면 옷을 다 버려서 들어오는 거예요. За хүүхэд нь болохоор маш хөдөлгөөнтэй, маш их тийм өмөлдөг хүүхэд байсан. Тэгэл гадагшаа гараад ороод ирэхээр ингээл хам хувцаа заваартуулаад орж ирдэг ус. 하루에 몇 번이라도 엄마가 그 빨래를 해줘야 되는데 너무 힘든 겁니다. За ээж нь баг өдөрт хэд хэдэн удаа нэлээд олон удаа нөгөө хэртэй хувцыг нугаагаал ингээл тийм ээ угаадаг байсан. Ээж нь хэцүү байсан байна. 그래서 엄마가 너무 그 아들 때문에 너무 불평하고 있었습니다. Тэгээ ээж нь нөгөө хүүхдээс болоод маш ингээл бухимдаж амьдардаг байсан. 그런데 어느 날 그 아이가 유치원에 가다가 교통사고로 죽었습니다. Гэл нэг өдөр хүүхэд нь цэцэрлэгтээ явж хагаад машин дайруулаад нас орцсон. 아이를요 장례식을 다 치르고 엄마가 집에 돌아왔습니다. За хүүхдийнхээ ажил явдлыг хийж дуусгачаад ээж нь гэртээ ирсэн байна. 아이가 입던 옷을 다 끄집어냈는데 Хүүхдийнхээ өмсдөг байсан хувцыг бүгдийг нь гаргаж ирээд 엄마가 울면서 이렇게 이야기하는 거예요. ээж нь уйлангаа ингэж хэлсэн. 내가 이제 이 옷을 다 빨래를 해줘도 이 옷을 입어줄 아들이 없는데 Би энэ хувцыг бүгдийг нь угаасан ч энэ хувцыг өмсөх хүүгээ би алдчихлаа. 내가 하루에 10번이라도 아들이 살아 돌아올 수 있다면 내가 10번이라도 100번이라도 빨래를 해줄 텐데 Хүүхд маань амилна гэвэл би энэ хувцыг нь өдөрт 100 удаа ч 1000 удаа ч хамаагүй угаая. 그런데 죽은 아들이 돌아올 수 없잖아요. Гэхдээ нэгэнд явсан нэгэнд нас орсон хүүхэд нь эргэж ирнэ гэж байхгүй шүү дээ. 내가 살아 있을 때 좀 감사하고 그렇게 살 걸. Би амьд байхад нь хүүхдээ амьд байхад нь талархаж амьдрахгүй яав та. 아이들이 살아 있을 때 그렇게 건강하게 살아 있을 때 기쁨으로 빨래를 해주고 살고. Хүүхдээ эрүүл сарвал гүйж хараад явж байхад нь би баяртайгаар хувцыг нь угааж байхгүй яав та. 예, 너무 늦었잖아요. Энэ хүн оройтсон байгаа ч. 예, 여러분 우리도 마찬가지입니다. Үгүй бид нарыг адилхан 주님이 오시면 эзэн ирвэл 나이가 더 들면 хөгшрүүл 후회할 겁니다. та 하рамсан. 좀 더 젊었을 때 신앙생활 잘해볼 걸. Жохон залуудаа итгэлээрээ сайн амьдрахгүй яав та. 예, 우리 그렇게 후회하면 안 되잖아요. Бид нар ингэж харамсаж болохгүй. 예, 너무 늦은 감사나 후회입니다. Оройтсон талархал чинь харамсал. 그래서 우리가 마지막 때를 살아갑니다. Бид нар төгсөлийн үед амьдарч байна. 예, 은혜에 반응하지 못하는 신앙의 문둥병자가 되면 안 돼요. Нэгүсэлд хариу үйлдэл үзүүлж чаддаггүй итгэлийн уйман өвчтөй хүн болж болохгүй. 예, 동기수련의 말씀을 듣고 있잖아요. За бид нар өвлийн цугларлын өгнүүдийг сонсч байна. 이런 말씀을 듣는데도 감각이 없다면 За ийм үг сонссон хэрнээ таны сэтгэл тийм хөдөлгөхгүй таны сэтгэл мэдрэхгүй байгаа бол 마지막 징조들을 보는데도 감각이 없다면 төгсгөлийн үеийн шид тэмдгүүдийг харсаар байгаа хэрнээ таны сэтгэл юм мэдрэхгүй байгаа бол 우리는 이 시대의 또 다른 신앙의 문둥병자일 수도 있습니다. бид нэр өнөө үеийн өөр нэгэн итгэлийн уйман өвчтөй хүмүүс болчихсон байна гэсэн үг. 여러분 이렇게 소리치셔야 됩니다. Хүмүүсээ та ингэж хашгирах хэрэгтэй. 주님 나를 좀 고쳐주십시오. Эзэн минь та намайг эдгээ гэж. 나의 이 문둥병을 좀 고쳐주십시오. Миний туссан энэ уйман өвчнийг та эдгээгээд өгөөч. 내가 주님 앞에 회복된 신앙으로 살아갈 수 있도록 Эзэнийхээ өмнө итгэлээ сэргээгээд амьдрахад минь 주님의 은혜에 туслаач. 감사하며 살아갈 수 있도록 Таны нэгүсэл талархаад амьдрахад минь туслаач. 하나님을 향해서 소리치셔야 됩니다. Ингээ та бурхан руу хашгираарай. 그래서요 우리가 주님을 만나면 주님이 이렇게 물어보실 겁니다. За бид эзэнтэй уулзах юм бол эзэн ингэж асууна. 아홉 어디 갔느냐 물어보셨잖아요. Босож өснө хаажсан бэ гэж асуусан те. 너 어디 갔었냐고 물어보실 겁니다. Биднээс ч гэсэн чи хаана байсан бэ гэж асууна. 너 어떻게 살다 왔냐고 물어보실 겁니다. Чи яаж амьдарч байгаад ирвэ гэж асууна. 예, 여러분 2025년 어디에 계셨습니까? Та 2025 онд хаана байсан бэ? 2025년 무엇을 하며 사셨습니까? 2025 он та ер нь юу хийж амьдарсан бэ? 2026년 어떻게 살기를 원하십니까? 2026 он та яаж амьдрмаар байна? 우리요 2026년은 내가 돌아간 한 사람의 문둥병자처럼 살아야 되겠다. 2026 онд би эргэж ирсэн уйман өвчтөй хүн шиг амьдрий. 예, 우리 모두가 그런 결심을 하고 돌아가야 됩니다. Ингэж бүгдээрээ дотроо шийдвэр гаргаад буцах хэрэгтэй. 예, 그래서요 이 겨울에 이 먼 거리 달려왔잖아요. За өдрийн хүүтний тийм ээ өвлийн улиралд хол зам туулаад ирсэн. 그 열정으로 여러분 각자의 교회에서 그렇게 살아주십시오. Энд өөртөсийн энэ халуун сэтгэлээрээ өөрсдөө шулгамд очиод ингэж амьдрах хэрэгтэй. 예, 그래서 내가 2026년은 한 사람이 돌아온 문둥병자처럼 그렇게 살. 2026 онд би эргэж ирсэн энэ уйман өвчтөй хүн шиг амьдрнаа. 그렇게 주님의 은혜를 보답하며 살아야 되겠다. Ингэж би эзнийхээ нэгүсэлж хариулж амьдрах 내가 болно. 그렇게 살다가 주님을 만나야 되겠다. Би ингэж амьдарч байгаад эзэнтэйгээ уулзах болно. 그랬으면 좋겠습니다. За ингэж захимаар байна. 예, 기도하겠습니다. залбирцгаая. 사랑하는 주님, 우리의 영혼을 구원해 주신 은혜 감사드립니다. Хайрт эзэн минь бидний сүнсийг аварсан талархаж байна.
문둥병자처럼 지옥 갈 수밖에 없는 소망 없던 사람이었습니다. Бид хүн уйман өвчтөй хүн шиг найдваргүй тамраар хосроо аргагүй хүмүүс байсан. 그런 우리를 주님 은혜로 구원해 주신 거 감사합니다. Гэтэл эзэм та өөрийнхөө нэгүслэр биднийг аварсан билээ. Үнэхээр их баярлалаа. 이제 우리가 돌아간 한 사람의 문둥병자처럼 주님 앞에 그렇게 살기를 원합니다. Одоо эргэж ирсэн уйман өвчтөй хүн шиг эзний өмнө амьдрахыг хүсэж байна. 주님의 은혜를 감사하며 그 은혜를 보답하며 남은 생애를 살게 해 주시옵소서. Эзний нэгүсэл талархан, эзний нэгүсэлд хариуллангаа үлдсэн амьдралаа өнгөрүүлэхэд туслаарай. 그 한 사람을 통해서 주님은 큰 일을 하십니다. Эзэн та ганц хүнээр агуу ажлыг хийдэг үлээ. 그 돌아간 문둥병자가 2명이었다면 3명이었다면 얼마나 큰 역사가 일어났겠습니까? Эргэж ирсэн хүмүүс 2, 3 байсан бол үнэхээр агуу ажил явагдах байсан. 우리 모두가 그렇게 주님의 은혜를 감사하고 살아간다면 얼마나 더 큰 역사를 주님께서 우리 가운데 행하시겠습니까? Бид бүхэн бүгдээрээ эзний нэгүсэл талархаад хариулаад амьдрах юм бол эзэн та биднэрээр үнэхээр агуу ажлыг явуулах үлээ. 우리 모두가 2026년 은혜 앞에 감사하기 위해서 돌아간 한 사람의 문둥병자처럼 그렇게 살게 해주시옵소서. 2026 онд бид бүхэн бүгдээрээ авсан нэгүсэлдээ талархах гээд эргэж ирсэн уйман өвчтөй хүн шиг амьдрахад туслаарай. 그렇게 살다가 다시 오시는 주님을 기쁨 가운데 만나게 해주시옵소서. Ингэж амьдрж байгаа дахин ирэх эзэнтэйгээ баяртайгаар уулзахад туслаарай. 남은 동계 수련의 일정 또 주님 함께 해주시기를 부탁드립니다. Өвлийн цугларалтын үлдсэн хөтөлбөрт эзэн таны хамт байгаа чимээ хүсэж байна. 예수님의 이름으로 기도드렸습니다. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. 아멘. 앵콜 하고 싶죠? дахиулмаар агаач. 그죠? 제가